эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За сайн байцгаана уу эрх мөндөд сонсогчдоо. Өмнөх яг анхны тэр нөө юун дээр подкастн дээр маань 2-3 хүмүүсийн захиа ирсэн те. Дөрөв байсныхаа нэгийг нь болохоор би эргээд олчдаггүй. Энэ үд амар харьцлагатай анцсан. Яг хүмүүсийн захиаг ин дорт орно олоод тэгээ явуулсан байгаа. Тэг за тэр захиануудыг уншсан уу? За сайн байцгаана уу? За сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Захиануудаа уншсан уу? Аха. Би түрүүн нэг машин дэвчихдээ нэг ерөхий байдлаар харсан. Надруу бол яг Instagram хаягаар 2 хүн явуулсан. Тэгээ одоо таарч явуулсан шүү дээ. Аха. За одоо энд дээр над дээр бас дахиад нэг хүн захиас ирсэн. Би энийг нэмэтгэе за. Тэгээд энэ бүх захиаг бас уншиж амжихгүй байж магадгүй учраас хэдүүлээ маш хурд хурдан богинохон өөрсдийн бодлыг хэлээлээ явчих тий. Тэгээ. Айл болох бүгдийн багтаах юм бол жахан нэг анхныхаас юм болохоо. Анхныхаас юм учраас. Нэг юм дээр жах удаа дээ. Жах удаасан тий. Тэгээд хэнийг нэг нь ялгүйгээр. За энэ ч бас дахиад нэг нэмэгдсэн байгаа учраас би гял энийг одоо та хоёр дундаа нэмээд явуулах гэж заяа. За тэгээ подкастын сонсогчид маань та бүхэн бидний цацагчийн, мартагчийн эсвэл төлгөөний гэсэн Instagram, Facebook аль хаягууд оруулна. Юу одоо бичмээр байгаа өөрсдөө түүхийн тухай бичиж олно. Тэгээд эхний дугаарыг сонсон хүмүүс нь ерөөхдөө ойлгоцсон байгаа. Хоёр дахь дугаарыг одоо өнөөдөр сонсож байгаа хүмүүстээ дахиад яг зориулаад тайлбарлахад бид бүхэн мэрэгжлийн сэтгэл зүйч одоо судлаач зөвлөгөө өгдөг хүмүүс аль биш. А гэхдээ бид нарт итгээд найдаад өөртөө яамаар байгаа арга мохс зүгээр ярилцах хөнгөө болсон ийм хүмүүс маш их байна. Тэгээд ингээд туслаач гэдэг мессежүүд ирээд байгаа учраас бид нар энэний үндсэн дээрээс ирсэн хүмүүсийн захиануудыг нэрийн нууцлаад уншаад а бид гурав өөртөө хүндлэлтэйг байх хамгийн гол илэрхийллээ. Дээрээс нэмэлтэр сонсогч та бүхэн нэмж бас тэр хүмүүс зөвлөгөө өөртөө одоо тэгвэл дээр юм шүү эсвэл тэгэр ингээрэч гэдэг өөртөө хүссэн гэе юга үлдэгэрээ коммент мессеж комментор үлдэгэрээ ингэх юм бол энэ дундаас энэ олон одоо олон үнцэг олон гаргалгаануудаас магадгүй нөгөө хандаж авах битсэн цахаа битсэн хүн маань ямар нэгэн зүйлийг одоо олж чиг баримжаа авах ч юм уу эсвэл сэтгэл найраа тайтгарах тайвшрах ч юм бэлүү. Тэгээ тийм ч учраас ингээд энэ мессежүүдийг ингээд бид бүхэн ярилцж байгаа юм шүү гэдгийг дахин ингээд тайлбарлаж хэлье. За тий одоо шууд ингээд цаг яваад байгаа учраас эхнийхээ нууцлын цахаанаас эхлэх үү. За тий. За энэ дээрээс ингээд эхнээс нь би унши авчих гоос эсвэл яг уу мартагч уншихгүй бол хүмүүс чинь сонсог уншихгүй бол тийм шүү дээ өнөө тийм уншихгүй бол уншижил тийм за хамгийн ихний цахиан болохоор сайн байна уу нэрийг минь нууцлаарэ намайг 10 настай байхад аав манд бурхан болсон гэтэл манай ээж нэг жилч болоогүй өөр эрэгтэй дагуулж ирсэн тэр үед би хууртагдаж байгаа юм шиг муухай мэдрэмж төрсөн Би ээж аавыг минь хуурчлах арайчтай л гэж ээжтэй маш их дургуурсан. Би аавыгаа өөд болсныг хүлээн зөвшөөрч чадаагүй. Яг л аав минь амин дэм шиг санагддаг байсан. Хамгийн муухай нь би санамсаргүй байдлаар шүн тэр хоёрын юу хийж байгааг сонсчихсон. Маш аимшигтай. Сэрсэндээ харамсдаг муухай мэдрэмж. Дараа нь ээж тэр залуугаасаа салаад бараг 6-7 эрэгтэй хүнтэй харилцаа тогтоосон. Үүнээс ч ихэж магадгүй үндэ би санахгүй байна. Бас тэр талар санахыг ч хүсдэггүй. Зарим шүн самсаргүй сэрээд ээжийн тухайн үед харилцаатай байгаа нэгэн тэгээ юу хийж байгааг сонсчдаг байсан. Хүүхэд насны үнэхээр дургүй зүйл мэн тэр байлаа. Энэ явдлаас шалтгаалаад би 10 жилдээ нэгч бандтай өрхж байгаагүй. Би нэг л эрэгтэй хүнтэй очирно. Тэрнтэйгээ насан туршдаа хамт байна гэж шийдчихсэн. Тэгээ охиныхаа аавтай өрхөхэд дотн харилцаанд орсон чинь би яг л гэм хийчихсэн юм шиг санагдчихлаа. Би өөрийнхөө байж чадахгүй унтмааргүй санагдсан. Үнэн дээр хүнтэй унтах муухай зүйл гэд хүнтэй татны харилцаанд орохыг үгүй яддаг болчихсон байсан. Мэдээж бид харилцаагаа өргөжлүүлж байсан хэдий ч унтах болгонд би гим хийгээд байгаа юм шиг санагдаад би хойш сууж идэхгүй биш байсан. Тийм ч учраас энэ харилцаа удаан үргэлжлээгүй. Бид хөөрхөн охинтой болсон хэдий ч салсан. Мэдээж салснаас хойш амар болсон гівч хинэгнтэй унтна гэхгүй сэтгэл хамгаалан байсан ч гэсэн надад үерхэх хэвийн асуудал хэдий ч татны харилцааны тал дээр хэвийн биш болчиход байна.
одоо би өөр нэгэнтэй хайр сэтгэлийн харилцаатай болж байгаа хэдий ч дотн харилцаатай байж чадах хэсэг дээр дахиад л санаа зовнод байна. Би яаж бага насныхаа энэ муухай дурсамж мэдрэмжээс салах вэ? Бусад хүмүүсийн бодол санаагч бас сонсомоор байгаа болохоор подкастаараа зөвлөгөө өгөөч ээ гэсэн байна. Зя хамгийн ихний цахиа бол энэ цахиа байна. Зя тацаа эхлэх явах уу? Тэгээд цагт эхлэх. Дүлгүн хөтлөгч дүлгүн өөрөө гэж бодчих. Би юу ч надад амар юм юм мэдрэмж төрлөө тийм. Яг нэг өмнөөс нь л өөрийгөө тавьж үзлээ л дээ шууд ингээл хэрэв би яг 10 настайгаа тэнгсэн бол гэлдсэн дотор харцаач нүгэс. Тэгээд ихтэй энэ чи хоёр хүний байр суурь яваад байна тийм. Нэг ээж нөгөөх нь охин. Ээж хэд бол ялчгүй тийм байр суурин дээр цогсох байсан багталтаа тэр чин жил ганц бие өнгөд чинь бас хэцүү шүү дээ. Яг тэгэл ялчгүй хүнтэй ойртол гол нь л гэрте авчирдаг нь л ээж аа жоон буруу л байсан байх. Харин тийм ээ. Магадгүй нөө охиноо ганцаар ингэ тонолохгүй энэ төр гэлээ авчирдаг юм лөө. Тэгсэн л ахалтаа. Тухайд бол тийм ихгүй юм байсан баг. Тэгээ хүүхдийн хүүхэд насны эмзэг төрсэн байх тийм ээ. Харин ч ингэ насан туршид хадгалагдаж үлддэг. Аа охины талаас болохоор мэдээж ямарч хүн багт яг энийг ингээм юм зүйл мэдрэхэд мэдээж дургцсан. Би хүртэл яг баг багтаа ингээл өөр ихгүй ихчнэрээгаа ээжигээ аавгаа хүн болгоныг л ингээл амар харамлдаг. Яг нэг тийм нас идэг ч тээ. Ингээл би одоо март их санаж байгаахт март ихжигээ хүртэл хүмүүс амтнаас харамлаад эрэгтэй хүүхд туулцгээл дуудахт нь ууралж муурлаа л нэг. Аваас уцсан нөхөр шиг нь л юм болдог байсан шүү дээ. Ойлж мөйлэл та санаж байна март их. Уулзахгүй өнтриг ял уурлал нөө их чигээ алдах гэдэг юм шиг энэ төр санагдал яг нэг тийм нас байдсан байлээ яг л нэг 10 их настай та байс. Тэгэхээр миний бодлоор амар эмзэг хүлээж авсан байж таараа хинчлэл тэх байсан. Гэхдээ одоо өөрөө нэг хүүхэд гаргацсан нас биед хүрчихсэн ээж хаан одоо өнцгэс харах юм болсон нэгтсэн ийм настай байгаа юм биш үү? Би бол бодох гэж бодож байна. Тэгэхээр одоо өөр дээрээ бас ингээд өөрөө яг хүнтэй суугаад хамт амьдраад яг бэлгийн харилцаанд тогтмол ороод тогтмол шүү тий. Удаа хугацаагаар бэлгийн харилцаанд ороод тэгээд тэрнээс хойшоо огт хинэгнтэй бэлгийн харилцаанд орохгүй удаад эсвэл яг хинэгнээ сайр халамж дутагдсан ийм үед хинэгэн хүн гарч ирээд халамжлаад хайрлангууд эмхтэн хүн ингээд буцаад өөр нэг хүн сэтгэлээ нээж болж байгаа хэсэг ингээд ийм олон зүйлс ингээд яг өөрийнхөө биеэр мэдрүүл бас илүү ингээ ээжийг ойлгох хаа л гэж би бодож байна. Яг нэг бид нар нэг хүүхд төрүүлээл ээжийг ойлголоо гэдэг шиг л. Тэг амар хэцүү юм байна. Яг аль талаас нь юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй байна. Ямар ч тач одоо нэгэнт болоод өнгөрсөн тэр хойчны зүйлийг одоо ингээл энийг дэрнээсээ болоод байна гэд өөрийнхөө отоогийн болон ирээдүйн харилцааг одоо ингээ хүндрүүлэлгүйгээр энэ бол одоо ингээд хайртай хүмүүс би юм байгаа тий ингээ хийх зүйлээ энэ бол одоо тийм гимшмэр буруу зүйл бишээ гэдгийг л өөрийнхөө тарих ухамсарт сайн ойлгуулад үнэхээр хайртай байгаа таалагдж байгаа тэр хүнтэйгээ ингээ чөлөөт нээлттэй байхгүй л бол дахиад хоёр дахь харилцаанд өмнөшгөө ингээ дуусчих үедээ тэгэхэд тэрний дараа дахиад өөрийгөө бүр гин буруутгаал би ингээ нөгөө нэг насаараа нэг хүнтэй л байна гэсэн ч яг бүр хоёрын хоёр хүнтэй унтчлаа ч гэдэм үү ингээ тэрэнд олон өөрийгөө буруутгаал ч юм уу те иймэрхүү бас хэцүү юм сэтгэл зүйн хувьд хэцүү байдалд орчих үедээ тэгэхээр өөрийнхөө л өөр дээрээ л маш сайн ажиллах хэрэгтэй юм шиг санагдаж байна яг энэ өөрийнхөө бодол дээрээ те өөрийгөө жоохон чөлөөтэй ингээд сэтгүүлээд чөлөөтэй ингээд одоо олон талаас нь харуулах тэр боломжийг өөрөөрөө олгоод бас хүмүүсийн түүхийг бас сонсоорой. Тийм. Тэгэхээр тийм байна. Надад болохоор яг нөгөө хүнтэй суучаад хүүхэд гаргаад одоо ингээд салцсан баа штэ. Тэр нь бас айгүй харамсалтай санагдчихээн. Харин тийм үү? Охин нь одоо бас ингээд аав гүрсэж байгаа юм штэ. Аав нь ойрхон биш салцсан л гэдэг чинь ер нь бол 100 ойрхон байж чадахгүй штэ. Аав нь тустай л байгаа юм чинь. Тэгэхээр дараагийнхаа одоо үеийн сонголтыг хийхээс өмнө ерөнхийдөө л би өнөөдөр нэг сайн нааш ярьжгаад машиндаа замдаа нөгөө юунууд чинь уншлаа хүмүүсийн бичвэнүүдийг. Тэг ингээ харж чад ерөнхийдөө хүмүүс аюух өнгөрснөөр аюух амьдрах юм аа. Тийм ээ тийм. Ерөөс яг ирээдүйн төлөө ингээ бодоод ирээдүйд би тэгээд ингэх гээд ингэж авч би өнгөрсөнд тэгээд би тэгсэн чинь тэгээд дандаа яг өнгөрсөн цаг дээрх юмнууд аюух тоочд юм байна. Тэгэхээр яг би ч гэсэн яг үндэ тийм юмнууд байсан л да. Гэтэ гол нь одоо бол тэрнээсээ чөлөөлөгдөж чадцсан байхгүй. Аа. Гол нь яг энээс ингэж чөлөөлөгдөхийн тулд яг өөрийгөө нэг дайчилж нэг юм одоо нэг сонирхдаг нэг чиглэлээрээ тогтмол хичээлэх юм. Би урд нэг бас подкаст нэрлэж исэн.
тэр сэтгэл зүрхийг чөлөөлөхөнд бол ямарваа нэг өөр хаан сонирхдаг нэг юмыг олж аваад яг тэрний хадлуу тууштай хичээлээд тэр сэтгэл зүгээ нэг тэр зүйл рүүгээ төвлөрүүлэх биш шал өөр юм руу төвлөрүүлээд аваад явж байгаа яг тэр үед чи айж юмда мартагдаад тэгээд дээрэс нь би одоо айгүй олоод л хэлээд байгаа л да. Одоо ямар нэгэн тэн сэтгэл зүйтэй холбогдлолтой ном сонин сэтгүүл одоо юу гэдэг юмнууд айгүй сайн уншиж бай. Тэгээд уншичаад зүгээр уншаад орхих биш өөр тэрээ сайн дүгнэлт хийгээд миний яг аль нь болохгүй байна аль нь ямар байна гэдгээ сайн дүгнээд тэгин юм бол аянда ингээ мартагдтiin аа цаг нь ингээ нэг 2-3 жилийн дараа ухаардаг байхгүй за одоо ер нь энийг бодоод угаасаа хэрэггүй байна гэд. Тэгээ тухайн хүний бас нэг онцлогоос шалтгаалж байна. Зарим хүн бол юмыг хурдан мартаад орхичдаг. Зарим нь бол бүр ингээ насан туршдаа тээж явдаг. Тухайн хүний онцлог л байна. Гэхдээ яг энэ юмхтэй болохоор хэрвээ яг ийм хүү байдлаар ингээ удаан явах юм бол одоо цаад ахиад нэг шинэнтэй харилцаанд орлоо ч гэсэндэ гэр бүл боллоо ч гэсэн дахиад одоо наад зах нь нөгөө нэг бэлгийн хүрэлт гэж ярьдэн шүү дээ эмэгтэй хүмүүсэд одоо сексийн харилцаанаас ямарч таашаал авахгүй тэгээ ахиад бас нөгөө салах нэг хэслэх чиний сайн хэлсэн шиг ийм асуудалд орох үе дээ гэж би одоо бодоод байна. За мартагч юу та юм хэлчихсэн ер нь бол энэ сексийн харилцаа гэдэг чинь ууг нь тэгж хүн айгаа тахаар тийм таагүй мэдрэмж хөр ууган зүйл биш баг яг үнэндээ л эртээ эмхтэй хүмүүсийн хамгийн гой амттай хамгийн сайхан мэдрэмж өгдөг ойр дотн бол хамгийн ойр дотн болдог тийм агшин штэ ууган тэгэхээр энээс одоо айх хэрэггүй гэж хэлмээр энэ да марта юм хэлж байгаа би бас нэг хэлэх юм аа хэлэх үе яг бодож байгаа бол би болохоор би яг ингээд хоёр хүний өнцгөөс хоёулан гаснаар харж байгаа л да нэг бол ээжих нэг бол хүүхдийн өнцгөөс яг төрүн дөлгөөний гэлтгээр би ч гэсэн байсан бол бас уурлах л байсан. Бас харамтлах л байсан, хартгал л байсан гэж байгаа. Тэгээд аавгаа дөрөвддөг ч юм уу. Тэгээд яг тийм байдал төрхөл байсан. Гэхдээ яг ээж ч гэсэн яг л ингээд аав өнгөрөөд ингээд тэгээд төч мөчгөн настаа ингээд бүлтрэ үлдээд. Тэгээд ерөөсө бид нарт үдийг хүртэл тийм юм үзүүлээгүй л юм л та өөр хүнтэй болоод одоо л бид нар шахдаг болсон те зүйлээ та нуунтэй нилээ гэж хүүхд таан төлөө та нар хаан төлөө явж байгаа гэд ээж минь аюу олон жил хийж явчихсан. Тэгээд ээжийн зүгээс бол миний бодлоор бол ээж яг нь нэг талаар ойлгож болох ч гэсэн нөгөө талаар бас ээж юм бол ер нь буруу. Миний бодлоор. Тэгээ им одоо бондоч одоо өсвөр нас руу хүрч байгаа тийм том охинтой хүн ингээд нүдэн дээр нь тийм олон янз эрэгтэй ч үгүй гэдэг хачаад олон янзын хүнтэй. За нэг хүнтэйгаа яг тэгээ нэгээс хоёр ч юм уу хүмүүс нэгнээс нь салгаж тогтоорыг тогтоод ингээд яг амьдраад ингээд гэр бүл олоо явсан бол бас хамаа алгаал та. Гэтэл нүдэн дээр нь тэгээд 6-7 болон түүнээс дээш олон хүний нээлжэлж авчир солиод тэгээд нөгөө юм аа оо нөгөө ажилла бэлгийн ажилла хийхдээ ингээд бас тасагдхоор тийм тооцч ангарч гэдэг юм уу тийм бол бас айгүй буруу. Гэтэл амьдрал юу ч тохиолдож болно тэрийг бол хэвээр хинч таашгүй хэвээр бүүмэд. Тэгэхээр ээж хэвд бол юу нь бол миний хувьд бол юм жоохон буруутах тал руугаа байна. Мэдээж ганц биеэр удаан юм гэдэг хэцүү. Мэдээж хүн оо дөнгөснөөгөө зурлаа бий чээс та нөхөр маань гिचлээ. Би одоо үнтээс сохгүй охиногоо төлөгээ яваад байна гэдэг бас өрөөсгөл. Мэдээж хүнтээс сон. Гэхдээ тэр бас бодолтой ухаантай харагдтай ээжүүд бид нар ялангуяа тэр нөхөр нь нөхрөөсөө талцсан ч гэдэм үү ямар нэгэн байдлаар ганц бие болж байгаа хүмүүс бол маш ухаантай л байхгүй бол хүүхдүүдийнхаа ирээдүйд ингээд юм хар талд ингээд хүүхд наснд нь үлдээчээр тэр нэг ирээдүйд нь яаж нөлөөлж тээ. Тэр бас нэг үуч хол болохоор. Тэгээ охины хувьд бол яг та хоёрт бол угаасаа яг санал нэгдэж гин үү. Өнгөрснөл өөртөө бол яг тулж ажиллах хэрэгтэй, зоригтой харагтай. Хүн ер нь залтай байхаараа илүүдтэй нэг санаал авч хэлбэрээс стресстэй. Загвайханд бол өөр хаан дуртай ажиллах хин хүүхдтэй харна. Гэрээ ажиллахыг тэрнээс гадна илүү цаг гарахтаа өөр хандлартай яг сонирхдаг олон төрлийн биш яг нэг юм л барьж авах хэрэгтэй гэж л би бодож байна. Одоо нэг туртаа юу ч хийдэм те. Усан зэлж байдим. Одоо юу ч хийж болж хүн болгоны нэг хобби сонирхол амдааш. Нэг тийм юм аваад тэрийгээ яг тултлан байнгын тэрэндээ цагаа зарцуулаад тэрэндээ дурлаад тэг илүүдтэй бодох завгүй яг сайхан амьдралын амтыг мэдрээд тэгэл тийм яг цагаа цацаг хэлдгээр бас сексийн харилцаа гэдэг чил бас л сайхны мэдрүүлэн жирэхтэй мэтлэгэн нөхрөний хувьд бол хамгийн сайхан л амттай сайхан зүйлүүд юм шүү дээ уг нь л. Тэгэхээр аль болох өнгөрснөл мартаал чад
тэг хизүүлхэлтэй мэдээ цаг хугацаа орно. Гэтэл айлхах гүрийгээд өөрөө л хөгжүүлэх, боловсруулах, өөрийнхөө хандлагыг өөрчлөх тал дээр янз бүрийн юм уу судлан уу, хүмүүстэй ярилцсан уу тийм нэг мэрэгжлийн төвчний хүмүүстэй ярилцаж зөвлөгөө авна уу. Цэдлийн хараа л өөрийнхөө төлөө, өөрийнхөө өөрчлөлийн төлөө бас хичээх хэрэгтэй хаа. Нэр энэ айлэр ингээд яваад байл нэрэл хитүү өөрийнхөө амьдралыг өөрчлөх байдалд оруулах шүү дээ. Би нэг юм өөрөө зурагтаа. Одоо байгаа одоо нөхөртөө. Нөхөртөө би яг хамгийн анх нэг бэлгэрцэнд орчихдоо. Надад бас яг тийм мэдрэмж төрөдсөн байхгүй юу? Нэг тийм бороо мэгэд байгаа ч юм шиг яа би тэ юу хийдэ? Зөвхөн буруу юу? Яа тэгэхээр би энэ хүнтэй яг амьдрах шийдвэр гаргаагүй ээж би ийм харьцаанд орчиж байгаа юм уу? Одоо би зөв юм хийгээд ээ нүггүй юу? Дотроо бодож нөгөө ажил нь үргэлжлээд би ч юу лээ гэж дахиад тэр харьцаанд орох тийм хүсэл сонирхол баг зэрэг байхгүй байсан байхгүй. Дотроо ингээ айцтай. Буруу юм хийдэг юм шиг. Би буруу юм хийдэг юм шиг. Яагаад тэр би ч нөгөө яг нэг хүнтэйгээ амьдраад тэрнтэйг насан туршид амьдрна гэдэг юм боталтай байж идэл дөнгөж ингээд танилцаад удааг байжхад ийм харьцаанд орох чинь зөв буруу би нүдэ хэрэг суухгүй бол яах вүлээ гэж нөгөө төмөн юм бодол толгойд эргэлдэл. Тэгэнгүүт яг тухайн үед надаа юу нөлөөлжсэн бэхээр би тэг сүулт нь бодчихсэн юм. Хэрвээ ингээд нөгөө цаад эрэгтэй хүн ингээд нэг л тийм ихтгэл таахаар тий аа найдвартай өөртөө тийм мэдрэмж төрөх юм бол яванда хүн яг тэр бодлоос ингээд хахацчихдээ юм бэл. Яванда ингээд тий аа хэрвээ тэгхгүй ингээд явцын дунд ингээд нөгөө хүн одоо ямар нэгэн байдлаар өөртөө нэг юм сонирм мэдрэмж төрөх юм бол тэр хүн чинь яг тэр бодол нь улам л цааш үргэлжлэн шүү дээ. Тэнгүүд нөгөө манай нөхч юм болохоор за энэ хүнтэй би бол дахиад үргэлжлүүлээ цаашаа явжлах юм байна. Сууж болох юм байна гэдэг ихтгэл төрөнгөө дараагийн удаагийн харилцаанаас эхлээд өөрт нөгөөтг нь айцтай биш эсрэгээрээ тааламжтай болж эхэлж байгаа хэрэг. Тэгэхээр яг цаад одоо нөгөө энэ шинээр харилцаж байгаа залуутайгаа ойлголцоод хэрэ үнэхээр сууя гэж бодож байгаа. Яг одоо нэг хүмүүс чинь нэг юм өөрх нь ингээ шаардлага гэдэг чинь би нэг ийм юм сонирхдаг, би нэг ийм хүү залуу гэдэг өөрт нэг юм стандарт байгаа шүү дээ. Тэр стандартанд нь тэр хүн хэрэ төхөж очиж байгаа бол за ерөөхдөө сууна гэж бодож байгаа бол явцын дунд тэгэл тэр нэг одоо яг энэ бэлгийн харьцаа хийвэл яах вэ гэж айхтай биш. Явцын дунд тэр чинь аяндаа ингээ аажимдаа орж ирээд тэгээд аяндаа ингээ болчихлох. Юу сайн охин чи 25 дэй л үү? Хэдтэй л? Насаа битсэн мэл үү чиг үү? Насаа бичээгүйсэн баг. Хилээггүй. Би өөр нэг захад андуурдах шиг байна. Надад нэг юм юм орж ирээд байна. Юу гэхэлэр одоо цацаг жишээлбэл нэг л хүнтэйгээ одоо бэлгийн харьцаанд ороод нэг л хүнтэй тэр хүнтэй л тэрчтэй суун гэж мэдээж боддог байсан гэж юм те. Март тэгж тэгж боддог байсан уу та? Үгүй. Үгүй. Үнэнгээ л хэлээ үгүй. Би ерөөсөө тийм бодож байгаа. Би нэг л хүнтэй ороод юм бол яг тэрчтэй л тэрчтэй хүнтэй ууж байгаа суун монч гэж юм бодож би ер нь юм илүү одоо нэг хүнтэй сухаар би тийм гэж ер нь олон юм бодож байгаа. Тэгээ би бас яг багаас ингэ бодсон бодлохоор би хэрвээ нэг хүнтэй унтах юм бол тэр одоо тэр суух хүнтэйгээ л унтана. Аа би хэрвээ бэлгийн харьцаанд орох юм бол яг тэр хүнтэйгээ л тэр чигтээ суух ёстой гэдэг ингээ багаасаа мэдгүй одоо яагаад тэгээ тэр нийгэм л намайг тэгээ котлцсан юм шиг байна. Тэгээ тийм ч учраас ингээ яг тэрүүгээр явсан. Аа тэгээд дараа нь тэгж явжгаад хүн чинь мэдээж ингээ асуудал үүслэнэ тэр өөр хүнтэй ингээ болцож эхэллээ. Өөр хүнтэй унтлаа гэд хүн хамгийн түрүүнд яг тэр гимшиг тэр мэдээж амар хүчтэй зүрт юм лээ. Ингээ би ингээ амар буруу юм ичлээ. Яа тэгэхээр нөө өөрийгөө тэгээ котлцсан. Өөрийгөө ингээ би угаасаа л нэг хүнтэй л одоо ингээл бэлгэрсэн дэрс тэр чинь насан туршдаа л байх хэвээр тэрэг ойлгоцсон. Тэгээд тэр бүтлгүүдэл онцгүй болол энэ нэтрэг гэж хэмгүүт дараагийн ингээд хүнтэй бэлгэрсэнд орох гэдэг бол ингээл би ингээл энэ амьдралд хүний амьдралд ёсонд байж болохгүй эмхтэй хүний гуцамшигтай ингээм хийчлээ. Тэгээд ээж аавих нь би одоо хийм бэ юу вэ гэд ийм өөрийгөө дотроо буруу шаах тийм мэдрэмж ингээд амар удаан ингээд үргэлжилчтэй юм лээ. Тэгээд тэрэндээ ингээд амар гутраад хямраад энэ төр явдсан бэ нэ. Тэгэхээр яг энэ мэдрэмж ганцхан надад биш цаагчд биш бас тэр охинд ч биш магадгүй нилээд эмхтэйчүүд ингэж боддог байж магадгүй. Тэгэхээр энэ сас хэрвээ тэр охин сонсож байгаа бол чи ганцаараа биш ээ. Яг энэ мэдрэмжтэй маш олон эмэгтэйчүүд бас байсан. За тэг яаж энэ мэдрэмжээс ингэ салсан байх гэхээр ёстой л нөгөө нэг цаг хугацаа л ангаагаад идгээгээд яванда тэр ингэ бүх нөхцөл байдал иргэн тойрн гэх тэр хүмүүсийг одоо ангаагаад ингээд явцсан байна. За хоёр дахь би тэр охиныг хэрвээ ээж нь одоо байгаа бол ээжтэйгээ ярилцаасаа гэж хүсэж байна. Нэгэн талд ээжтэйгээ ингэж явдаг боддгийн болвол энэ нэг бодолч нөгөө нэг хүнд ойлгуулж чадаагүй учраас нэг насан туршдаа ингэ дотор нэг гомдол яваад байдаг шүү дээ. Нэг гомдол хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэрнийхээ их ус үрийг нь л одоо ингэ их ус үрийг нь л
дилгээд гаргачих юм бол цаашаа нэг үргэлжилсэн тэрнээс уд баасан нарийн цэрийн илүү тод юм гэж байхгүй болно шүү дээ. Ерөнхийдөө бол тэгэхээр яг уг үндс нь ээждээ гомдоод тэрнээс нь ингэсэн гэж байгаа бол миний бодлоор ээжтэйгээ ярилцаж үзээсэй. Ээжээ ингээд ийм болсон. Иннес болоод охин нь одоо ийм юм байдалтай байна аа гэдээ ээжтэйгээ нэг сэчэн сэтгэлээс ярилцаж үзээрэй гэж хүсмээр байна. Хэрэв боломжтой бол хэрэв боломжгүй бол заавал ээжтэйгээ ярмаар гэх гээгүй. Хоёрдугаарт одоо байгаа партнертайгаа маш нээлттэй ярилцаасаа гэж бас хүсэж байна. Тэгэхгүй бол нөгөө залуу чинь яг буруугаар ойлгоно. Ягаад гэвэл энэ ягаад ийм саний магадгүй ингээд тэр залуу мэдээж одоо нөө нас би энд хүрсэн айлгүйжээ нөгөө хүнтэй унтцсан хүүхдтэй болсон ийм төвшний харилцаанд насанд ирсэн юм хүмүүс хоорондоо ингээд татна харилцаанд орох гэтэл ингээд өвдөсөн ингээд татгал зах ч юм уу те ингээд сонир харилцаа арах юм бол мэдээж тэр залууд эвгүйснэг хүүхд мөхт гаргацсан юм ихтэй ягаад ингээд надад итгэхгүй байгаа юм бол ч гэдэм үү те ийм өгөө байдлаас ойлгож магадгүй учраас тэр залуутайгаа сайхан чөлөөтэй ярилцаад ягаад би ийм байгаа вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Аа тэгтээ өөрөө мэдээж нөө баг насныхаа ээжийнхэн тухай муухай сэтгэл төрүүлэхийг хүсэхгүй байгаа ч юм уу те. Ярмааргүй байгаа бол арай өөр өнцгөөс нь те. Би ингээд ийм боталтай байдгийм аа. Одоо ингээд ингээд өөр ихтэй үнтэй ингээд яг л суух болвол ингээд бүлгэрсэн дорн ч гэдэм үү. Би ингээд ийм боталтай байдаг учраас ингээд надад аягүй өгөө байна ч гэдэм үү те. Яг л үнэнгээ ингээд хэлээд ингээд ярьсан нөгөө залуу бас юу гэж бодож окей тэгвэл чамайг би бэлэн болтол ч үлээ ч гэдэм үү те. Эсвэл нөгөө охин ч өөрөө би яг ингээд бэлэн болсон үедээ чамтай ингээд тэг ингээд ч гэдэм үү. Ингээд хоорондоо ойлголцчих юм бол энэ охины стресс арай нэг багасж одоогийн шанал нь жижигрэх юм шиг санагдчихээн. А за дөрөвдүгүрт нь болохоор хамгийн чухал юм нь ямарч гэр бүл, ямарч хосын харилцаан дээр бэлгийн харьцаа гэдэг бол амар чухал. Бэлгийн харьцааг нь авч хаяад бусад даар харилцаа тогтно гэж үгээс байхгүй. Бэлгийн харилцаа гэдэг юм байж ч тэр харилцаа бас тогтдог нэг чухал зүйл нь байгаа. Яагаад гэвэл тэр бэлгийн харилцаа гэдэг юм чинь тэр хосыг яг чөлөөтэй өөрийнхоороо яг өөрсдийнхоороо байгаад тэр хамтдаа яг ингээд нэгдэж кайф ташаалыг авдаг. Тэгээд бие биенийгээ илүү тотноор мэдрэх ганцхан боломж чинь тэр. Тэгэхээр энэ боломжтой тэр зүйлийг ингээд одоо яг ингээд тэр залуутайгаа ихтгэлцэлүүн үүсээд ингээд хийлээ гэхэд тэрэн дээр өөрийгөө буруутгах ч юм уу те ямар нэгэн дотроо өөр бодолтой их юм шиг ч юм уу эсвэл ингээд тусмал ёстой альтрууны хэлдгээр яг өөрийнх нь нэг хэлснээр нөгөө нэг ихтгэлгүй юм харилцаа юм байдал чинь нөгөө залууд чинь ч тэр чамд ч тэр өөрт чинь ирэх байсан 100% таашаал байла гэж утгад тэрний чинь магадгүй 50 60 70% нь жирдэг ч юм уу. Ингээд нэг тийм тааламжгүй тэр ингээд юмыг бий болгочих юм бол тэр ч ихтэй аа энэ юмхтэй угаас ийм юм байна гэдээ ойлгохт нэсвэл чи өөрөө тэр охин өөрөө энэ бэлгээ харилцаа гэдэг өөрөө угаас нэг тийм онцтой айтаахан зүйл биш байх гэдэг юм уу. Тэр ч ихтэй ингээд суучих үед ээ тий. Тэгээ тийм болохоор тэр талаас нь бас гарч үзээсэй гэж хүсэж байна. Тэгэд энэ харилцаа зайлшгүй хос олгонд байх ёстой учраас тэр тал дээр энэ хамгийн нандин харилцаа гэдэг талаас нь бодож одоо яагаарай л гэж хэлмээр та. За гэлс нэг юм залж байна. Энэ охин манд бас хүн яхаас гадна бас ахиад нэмээд одоо юу гэвэл бэлгийн харилцааны талаар ахиад жоон судалмаар юм шиг надад санагдлаа. Одоо цаа залуу нь өөрөө бас өөртөө ойрцоо залуухан бас туршлын муутай залуу байсан байж болно шүү дээ. Анхнаасаа нөгөө тийм тааламжтай мэдрэмж төрүүлээгүй, сайн тавиулаагүй ч юм уу тийм байж болно шүү дээ. Тэгэхээр эмэгтэй хүн өөрийнхөө хамгийн үнсүүлэх дуртай мэдрэмж гоё санагддаг тэр мэдрэмж өгдөг газруудаа өөрөө нээж олоо, тэрийгээ эргэтэйдээ илэрхийлээ, тэрийгээ оролдуулаад одоо яад гэв нөгөө эмэгтэй хүн яавал дур ханах вэ гэдэг тэр ойлголтыг гаднаас одоо эн тэнди ном цохол одоо юу яд эн тэндээс мэдээл сайн аваад тэрийгээ сайн туршаад айл болохоор яг тэр бэлгийн харьцаа хийчих яг тэр мөчөд яавал би тааламжтай байж болох вэ гэдгийг л олж уншиж судлах хэрэгтэй юм байна. Яг зөв. Тэр талын одоо мэдлэг боловсруулалтыг өөртөө бас хөрөмтлүүлэх тал дээр анхаараарай гэж хэлмээ тий. За окей. Next дараагийн хэрэг орох уу? За тий. За. Сайн байна уу? Таны подкастыг сонсоод захаа илгээж байна. Миний захаа уншаад заавал зөвлөгөө өгч туслаарай. Баярлалаа. Би өөрийнхөө талаар хуваалцах гэсэн юм аа. Би нас 30 гарч яваа гадаадад амьдардаг. За нас нь 30 гарч яваа. Энд сургуулаа төгсөөд ажиллаж байна. Надад тулгамдаад байгаа зүйл бол би огт эрэгтэй хүнтэй өрхөж үзээгүй. Гадаад хүнтэй найзлал хүмүүс юу гэх бол гэж боддог. Аав ээж маань дургүй байх байх гэж бодоод өдий хүртэл наслахтай ямар ч эрэгтэй хүнтэй дотн найзлж үзээгүй. Үүнээсээ болоод миний бүх зүйл оройтод байна гэх бодол намайг түшээд зовоож байна. Хүүхэд хүнтэй суух гээд бүх зүйл оройтож байна. Найзууд маань бүгд Монголд хөлөө олоод бүгд сайхан амьдарч байгаа. Гэтэл надад тогтсон сайхан ирээдүй ажил алга нөхөр хүүхэд тэр бүхэл найз залууч айлга.
Ийм байх нь зөв юм болов уу? Өдий насалчгаад үнсэлцэж ч үзээгүй байна гэдэг нь ичмээр зүйл юм уу? Эсвэл би буруу бодож гин үү? Энэ талаар зөвлөгөө өгөөч ээ, баярлалаа. Яста тас сонгоё юм шиг. Тэг юм муу юм бол биш шүү дээ. Тийм. Сонгоно байх юм биш. Одоо муу санаа зовчиж зоохоо ч юм уу санаа зовчиж байгаа. Тийм. Тэ. Ирээдүйдээ санаа зов. Би одоо хүртэл одоо хүнтэй өрхийгөө суугаагүй гэдэг бол бас муу юм бол биш юм миний бодлоор бол. Аа. 30 гарсан гэсэн боловч яг 30 итдэг гэдэг бол хэлээгүй юм тий. Тэгэхээр би нэг юм л чүү. Тэр үйл явах гэсэн. Тий. Миний бодлоор яг одоо энэ дээрээ ингээ анхаарч бодож эхэлж байгаа бол тэгэл ямар ч асуудал байхгүй гэж бодож байна. Яа тэгэхээр Мартагч одоо өөр харж байгаа шүү тий. Европт бол ерөнхийдөө 35-67 гэж хүмүүс амьдрал яг хүн эхэлдэг. Тий. Монгол шиг яг 30 итдэг нь бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг тэр наснаас хүмүүс хүнтэй сууж яг эхлээл хүүхдтэй болж эхэлдэг байхгүй. Тэгэхээр монголчууд л ингээл маш ихтэй суугаад идэг болохоор магадгүй нөгөө нэг ээж аав нь хажуунаас хүнтэй суухгүй юм хүүхдтэй жаа ганцаар яваад байх гэдэг нь тэр нөлөөлдөг гэж магадгүй ер нь тэрнэн. Яг нөгөө гадаадд байгаа хүний хувьд бол тэр нь ингээд анзаарахдаггүй мэдхгүй ясраад нэг мэдхэд 30 ид гарсан байдаг. Тэгэхээр миний бодлоор одоо өөрөө энийг яг одоо үдийд өөрөө харсан байна л гэдэг чинь би нэр юу вэ одоо хүнтэй сууя хүмүүс ингээд хүнтэй сууж хөвт гарсан байж тэг гэдгийг л одоо анзаарч байна гэдэг чинь зүгээр хаал гэж бодож байна. Тэгэл яг цаг нэрхэр хүн хүнтэй уулзсан учраас тэгэл юм амар хурдан болตก штэ. Төсөөлөг байхтал гинтл нэг юм тэгэл жирэмсэн болсон. Болох юм аа. Тийм штэ. Болох юм штэ. Тэгээд яг зөөрч одоо би шууд хүнтэй суухгүй болох гэнэ. Өө би одоо ингэ яваад ич болохгүй гэл өөрөө тэрийг хайгаал хүнтэй суухаа ингээл шууд суух гэж чирдэ арайл ч юм уу те. Яг тийм юм гэж бол хэцүүсэн санагдаж. За, хоёр үед. Тэгэд энэ хүүхэн маань өөрөө Монголд ер нь ирэх сонирхолгүй гадаад та тэнцэнэ ажиллаж амьдрах сонирхолтой байгаад тэнцэн бас Монгол ирчүүд нь хор байгаад тэгэл удаад. Одоо тэгээд гадаад хүнтэйгээ танилцаад найзлаад одоо суухаас үр яах вэ? Тийм шүү дээ. Сонголт байхгүй шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр өөрийнхөө бодлыг чөлөөтэй байлгаад орчин нугасаа тийш нөлөөлөд байгаа юм ч одоо яах вэ? Тэр дундаасаа сонголтой гэж болж байна. Аа, эсэргээрээ даваа талын ингээд бодоод үзвэл харин эсэргээрээ миний хувьд бол аюу даваа талтай санагдчихэж байна. Аа, салаад нийлээд үтцсэн байгаа хүмүүс ч хоёр талтай. Нэг нь болохоор жоох муу ингээд зуршилтай болсон мэт байхгүй. Одоо юу гэдэг харилцааны нүү эрэгтэй хүнтэй харилцаж байгаа харилцааны үед ч гэсэндээ юу гэдэг чинь. А энэ хүүхэн болохоор чинь ерөөсөй найзлж үзээг учраас анханасаа маш зүгээр явах юм бол айгүй тийм эрүүл гоё харилцаа үүсэх боломжтой. Одоо эсвэл нөгөө цэвэр ариун онгон догшин те зургийн цав цагаан цаас шиг. Юу яаж хаашаа залах нь өөрөөх нь гарт 100% байна. Тэр чинь айгүй том даваа талаас. Тэгэхээр яг өөрөө одоо тэрэн санаа зохоос илүү хэрэв би эрэгтэй хүнтэй найзлвал би эрэгтэй хүн хэрэв тэр хүн хувцаа ингээд одоо гэдэг нэг өдөр тутам ингээд харилцаанд гараад эмгтээчтэй уурыг тогтмол үргэдэг одоо гэр бүлд гардаг жижиг шажиг асуудал байгаа шүү дээ. Одоо чийлүүл үүдээ нөхөр нь аимсаа угаахгүй ингээд эн тэн дэвчээ шийдчихдэг. Орой олгоно нэг шил пи одоо гадаад хүнтэй найзлах гэж одоо. Тэгэхээр гадаад баг орой олгоны пи ууд. За орой олгон пи ууад ороод ирвэл өөрөө яаж хүлээж авах вэ? Дургу байл гэж одоо дургу яаж хилүүл эртэй хүн ойлгох вэ? Эртэй хүний сэтгэл зүйн онцлог үгээ илэрхийлэх одоо өөрийнхөө урлс үедээ бие яаж илэрхийлэх тэр ялгаа эмгтээс яг ямар ялгаатай байдгийг би тэр үед нь яаж илэрхийлэх ёстой хэмжлэнгийн нөгөө эрэгтэй эмгтээний харилцааны талаарх тэр номнуудыг сайн уншаад эхнээс нь ойлгоод баг багаар ингээд бас туршиж үзээд тэ тэгээ ер нь тэрийг ингээд найз залуутай болж илж туршина л та угаасаа тэр одоо бол ер нь найз залуутай болоход бол 30 гарцсан юм чинь одоо л оройд го одоо л ерөөхдөө жоохон тэр тал дээр ер нь жоохон фокуслон зүгээр 30 гарцсан юм чинь Мм. Тэгээ маш тагч. Өөрө жоохон тийм санаачлахтай бас ба. Тийм санаачлахтай. Гэхдээ бол энэ захиан дээр яг тодорхой бас байгаа хгүй. Яагаад үдийн хүртэл хүнтэй байгаа? Яагаад үдийн хүртэл хүнтэй ч үргэхийггүй юм те? Аа. Яг чи ямар асуудал байна? Яг тодорхой байгаа гэдэг. Өөрөөс нь олж ирнэ эсвэл өрөөл ямар нэгэн шил танах болж байна. Жоохон тодорхойгүй байгаа болохоор хэрэг өөрөө ийм бүрэг ичим хий те? Юу гэдэг юм ингээд хүмүүс өөрлөө ямар нэгэн байдлаар тэтгэмэг ч юм ингээд танилцгаах хүсэл ямар нэгэн байдлаар халтдах гэхээр өөр ингээд ерөөс оронд ингээд хаачдаг ч гэдэм үү тэр нөхцөл боломжийг олгодог өөр юм бүрэг ч юм хийж байж болох юм хэрэг тийм бол өөрөө санаачлахтай байх хэрэгтэй тэг юм нас цутаага байхгүй бас тодорхой хэмжээгээр өөрөө өөртөө ажиллаж өөрөө өөртөө дайчилж өөрөө өөрөө нээж жоохон нээлттэй болох хэрэгтэй тэггүй бол хинч тийн бүрэг чим хий дуугаад хамаа хинч тэр хүн байрдахгүй жоох ингээ танилцах гэж үзээ заагаа болохгүй юм ингээл яваад тох баг
Тэг ялангуяа 30 гартын залуучууд эмэгтэйчүүд бол тийм одоо жоох хөчгийг тавахгүй харна араас нь гүгээл ингэж байхгүй шүү дээ 30 гартын хүмүүс чинь. За нэг хайрцаг гэж үзээ болохгүй л окей. Тэгэхээр жоохон яг тодорхойгүй байгаа болохоор ямар ч гэсэн хэр өөрөөс нь бол ямар нэгэн байдлаар харилцаа үүсгэж чадахгүй байгаа бол өөрөө маш нээлттэй байх хэрэгтэй. Зоригтой байх хэрэгтэй. Өөрийн харилцаа нь хүнтэй харилцахтай зоригтой нээлттэй аль болох өөрөө дайчилж өөрөө өөрчлөх хэрэгтэй. Гэж бол надад бодогдож байна. Тэгээ энэ бол бас тийм муу юм бол биш аягүй сайхан давуу чанар гэдэг үг хүртэл ингээд үгтэй хүртэл юм сайхан явцсан те эн чинь бас одоогт хоорцсон юм штэ нэгэн талаа нэг бодлын. Тэгэхээр өстө цацаг ээлтгэр анханаас нь яг эрүүл гоо харилцаатай өөрөө сайн юм аа. Судалж мэдээд судлын хайраар юм аа судлаад тэгтээ мэдээж яг практик дээр л хэрэгжүүлэхгүй бол 1000 сасаа хаа. Тэгээд сайн залуу сайн залуу тарах юм бол харин ч та маш гоё хайрлаад энэний энэ маш гоё хүндэтгээд аваа явууч магадгүй тий. Залуучууд яг хайрлах дуртай байх шүү. Өдийг хүртэл хэмэлч үнтэй уулзаж байгаагүй гэхээр яг үнэндээ дуртай л байх. Бас нэг эрсдэлтэй тал байх боломжтой юм байна. А энэ хүүхэн маань өөрөө ямар ч эрэгтэй үнтэй хайрцах туршлагагүй байгаа шүү дээ. Эрэгтэй үний таньж мэдэх туршлага байхгүй учраас тийм яг магадгүй гинэн сохроор өөрт нь нэг жоохон дэлгэнсэн ч юм уу нэг худлаа ингэсэн үнийг бас за энэ над үнэхээр яг хайрцагтай юм байна боломж юм байна гэж бодоод хамаг юм маань нэгэд ойртчихгүй. Тэгэхээр одоо үдээ 30 гарцсан юм чинь бас тэр тал дээрээс анхаараарай л гэж цахимаарай. Яг нөгөө яг практик туршлага байхгүй ч гэсэн насан 30 гартаа хүн чинь тодорхой хэмжээгээр ингээд хэлсэн шүү дээ хүмүүсийн амьдралын юм уу зөндөөс хасч л байгаа үүдээ харчиж байгаа нүд нэрмж болж байгаа. Тэгэхээр ер нь бол 20 той охин биш юм чинь 30 гартаа хүн гайгүй байна. Тодорхой хэмжээний харсан гоо гайгуулах. За тэгээ энэ мэдчилэн яг бид гурав шиг манай сансагчид манаас өөр тавцлаадлыг коментар заавал үлдээгээрээ. Тэгэд энэ олон үнцгнүүдээс энэ олон өөр өөр одоо зөвлөгөөнүүд дондаас манай захивцсан сансагчид манаас өөртөөхөө хэрэгтэй гэсэн зүйлийг олоод авна гэж итгэж байгаа. За 3 дахь руугаа орох уу? За. За сайн байна уу? Би одоо 20 настай төгсөх курсын оюутан. Жирэмсэн гэхдээ хүсэж олсон хүүхэд биш ээ. Тэр залуутай ч суух бодолгүй. Надад зүгээр л жирэмсэн болсныхоо төлөө хүнтэй суун гэхэд амьдрал дэндүү хайрын санагдчихэж байна. Хин хинийхэн хувьд амьдрал нь тогтож амжаагүй, өөр юм гэсэн үзэл бодол хүмүүжлэл нь бүрэн төлөвшөөгүй. Бас тэгээд хин хиндэ хайргүй гэсэн шалтгааны улмаас би энэ залуутай суугаас татгалзаж байна. Яг нь надад хайртай гэж хэлтгэлтэй, гэхдээ итгэж болохгүй хэмжээний санагддаггүй. Би өөрөө бас аавгүй гэсэн болохоор эрэгтэй хүнд итгэх итгэл бүр 0 байдаг. Ямар ч эрэгтэй хүнд итгэдэггүй. Бас аавгүй байхын тутагтай талыг мэдэх учраас өөрийнхөө хүүхдгийг аавгүй өсөөсэй гэж бодохгүй л байна. Тэмч оройтойгүй байгаа учраас ээжтэй авахулах санал тавихад дахиад сайн бодоо. Цөөхүлийн хүнд хүүхэд хэрэгтэй гэж хэлсэн. Би өөрөө айлын ганц хүүхэд юм аа гэд. Миний хувьд бол энэ хүүхдийг хэрхэн яаж өсгөхөөс бас ирээдүйн ямар байх вэ гэдэгт санаа зовж байна. Бас гэр бүлийнхний зүгээс буюу ээжийн дүү нараас эцэг нь хин юм бэ гэх асуулт ирэх болсон. Тойлын залхмаар. Миний ээж минь хүнтэй суугаагүй. Энэ нь магадгүй би байсан болохоор ч юм уу да гэж би боддгийн. Тэгтээ надад туйлын сайн гэр бүл буюу эмээ өвөө ах эгч нар байсан учраас би сайн өсч томлсон. Харин одоо би гидсэнд байгаа хүүхдээ өөрийнхөө дүү гэж бодож л гаргах төлөвлөгөөтэй байна да. Гэхдээ би хүүхдээ том болохоор юу гэж хэлэх вэ? Та миний оронд байсан бол ямар шийдвэр гарах байсан бэ? Нэрээ нуцалсан захиагаараа дамжуулан хариулж өгөөрэй гэсэн бэ. Хоёртой гэсэн үү? Тэг гол нь хүүхдээгаа нэцгэн тэгээд хүүхдээ гарах хүүхдээ болсон мэдсэн юм болов мэдсэн гэж хэлдэг. Тэгээ өөрөө болохоо тэрнийгээ тэрний хайртай гэдэг гинэ. Тэгээ нөгөө залуу нийттэй юм болов бас 20 дэй бол бас залуу бол тэрнийг авах үзэл бодол хүмүүжлэн бүрэн төлөвшөөгөө гэсэн юм. Тэгээ тэгэхээр ойрлцол нас авах гэдэг юм л та тийм. Тэгээ бас хин хиндэ хайргуу гэсрэлтгэнаар тэрнтэй суугаас татгалзаж байгаа гинэ. Хэрвээ анхнаасаа амьдрахтаа ингэж бодож байгаа бол цаашдын амьдрал үгүй яаж өргөлдөхгүй. Надаа яг ийм жишээтэй танил байгаа. Анхнаасаа зүгээр одоо юу гэдэг юм. Биологийн хэрэгцээч байд юм уу, физиологийн хэрэгцээч байд юм уу? Зүгээр жоохон таалагдаад тэг тухай үедээ ингэж одоо үерхээч ч юм уу байж агаад тэгж ирэнсэн болоо тэгэрчтэй суугаад. Гэхдээ тэгтээ ирнэ. Тийм гэр бүлийн тийм гоё уур амьсгалтай биш. Баянга ингээи хоёр биний өөлдөг гоочлдог баянга хэрүүл маргаантай тэгтээ ирнэ хүүхдээсээ болоо салч чаддггүй. Тэр нэг цаг сална гэж байнга ярьдаг. Тийм гэрүүлээ би хараад хүүхд
одоо нэг хоёр биендээ хайртай халуун одоо нэг гал халуунаар хайрлаагүй сэтгэл нь хөдлөж ингэж анханасаа яагаагүй албагдаагүй хэсүүд бас аюу хэцүүн байна да зүрх хүүхд гарал заасаа хүүхд болчих суй гэд над бол хэцүү санагдчихсан. Аа энэ охины хувьд бол угаасаа энэ залуутаа бол суухгүй гэж юм байна. Ээж нь ялсан гэдэг. Тий. Ээж нь бол суугаагүй ээж хүүхдээ гаргах гэж юм байна. Тэгэхээр энэ залуу бол одоо угаасаа энэ амьдралд байхгүй гарах гэж байна шүү дээ. Тэр суухгүй аа байхгүй юм байна шүү дээ. Гарах уу яах уу гэж байгаа шүү дээ. Бараг гарах юм бол тий өөрөө хадгуу гэдгээр л одоо өсөх юм байна л да. Хамгийн гол юу нь ирээдүйд энэ хүүхд маань одоо өөрийнх нь дүү гэдгээр өсгсөн энэ бүхнийг мэдээд яах болчих гэдэг юм уу тий. Тэрэн дээр их санаа зовж байгаа юм байна. Хоёрдугаарт нөх хүүхдээ бас ингэ эцэггүй дахиад яг өршгөх таавгүй ингээ өсөх нэ гэдэг дээр санаа зовж байгаа юм байна гэж би ойлголоо. А тэрнээс энэ дээр бол тэр залуутай ингээ суухын тулд ингэмээр энэ тэр залуугаа ингээ нэг юм нэгч алах тий. Яг ихэд бол энэ их шийдтсэн юм байна ер нь гэж би ойлголоо. Ер нь суухгүйгээ шийдтсэн юм байна. Тэгэхээр хамгийн сэтгэлэн зовоод байгаа юм нь хүүхдээ гарахгүй гэхлээр ээж нь тэр хүнд хүн илүүдгүй ээ гэд одоо хүүхд хэрэгтэй цөөхөл өмс гэд окей гаргая гэхлээр өөрө болохоор залуу байгаа учраас дүүгээ болгоод одоо гарах гэдэг зүйлийг яриад байгаа юм л да. Тэгэхээр бараг л төрүүлэх гэж байгаа гэдэг нь ч бараг шийдэгдсэн юм байна тий. Аа тэгээд аа тэгээд хүүхдээ ингээд өсөхдөө ингээд гэдгээ биш. Ер нь бол бахийн бараг л бид нэр ярьсан яриаггүй бараг энэ охин. Наа чин тий. Наа чимэл миний бодлоор аль аль нь саамаа талтай гаргасан байсан саамаа талтай гаргаагүйсэн саамаа талтай миний бодлоор хүүхэд тахуулна гэдэг угаасаа тийм сайх юм бол биш шүү дээ. Бүгд л санал нийлнэ. Аа бүхэлдээ амьд амьд хүн үүрэг тий. За тэгээ дээрэс нь одоо өөрийн бие байж одоо үүсэж болох эрсдлүүд бас байж болно шүү дээ. Хүүхэд тахуулнаас болоод дараа нь өргөдөл болох ч гэдэг юм уу. Гэх мэтлэн. За тэнгүүд за хүүхдээ гаргачлаа. За нэг талаараа бол ингээд бас хэцүүгүй сууд бас хэцүү ингээд аавгүй байх мэдрэмж мэдрээд өссөн. Нөгөө талаар яг ингээд бодит шин зөндөл байж тэгээд хүүхдтэйгээ байж агаад өөр хүнтэй суугаад айгүй сайн хүнтэй суугаад тэр хүүхдтэй яг өөр хөвгч өсгөөд зөндөө тийм жишээ бас байгаа. Тэгээд хүүхдтэй гэж хэлэхээс илүү өөртөө өөрөө шийдвэр гаргах хэрэгтэй. Би бас яг ийм амьдралд охныг мэднэ л дээ. Яг адилхан өөрөө бас 18 таа дээр л хүүхд гаргаад 16 7 таа дээр ч үлээ. Тэгээд төрүүлсэн хүүхдтэй ээж аав нь өөртөөх нь нэр дээр бүртгэж аваад тэгээд дүүгээ гэж өсгсөн. Тэгээд өөрөө 20-д гараад нилэн ясныхаа дараа одоо өөрийнх нь хүүхэд нь дандаа дүүгээр яваад өөрөө тэг хүүхдээ төрчтэй миний дүү болгож өсгөөд аав ээж хоёрын хүүхдийг нь миний хүү минийх үү болгож өсгөөд тэгээд өөрөө 20-эдтэй нилэн хожуу болсон байж байгаа өөрний залуутай суугаад тэгээд тэр залуутай анхандаа бүх юм анаасан мэдээч хэлээгүү. Тэгээд тэр хоёр хамтдаа Солонгос явах оролоо Солонгос төжиж ажиллаж амьдраад ингэж авах хугацаанда тэр охин дахиж ирэмсэлсэн. Тэгээд тэрнтэйгээ суугаар болоод 20 мөрмөө их хөрөлөд охин мэдээж бүх үнэн гэдэр залууд хэлсэн. Өөр хүүхдтэй залуу нь хүлээж авсан. Тэгээд тэр хоёр Солонгост тэр нөгөө одоо том хүүхдэн гэсэн үг шүү дээ. Тэр үнийг аваачаад. Тэгээд одоо яг миний охин миний хүү гэж дуудаг гэсэн би бол сайн мэдэхгүй. Тэр чинь бүрэг ухаараа томор номортлоо төчгтэй их чи хавлаа явцсан. Тэгтээ ямар ч зэн ингээ бүх үнэнгээ хэлээд нөхөр нь тэрийг хүлээн зөвшөөрөөд ойлгоод хамтарч амьдраад одоо олон жилийн дараа анх удаага яг тэр нөхөртөл үнэнгээ хэлээд хүүхдээ ингээл гараад яг олон хүмүүсийн нүдэн дээр хүүхдээ хүүхд байлгаж ингээч яг өөрийнхөө хүүхд гэдгээр ингээч гараж ирч чадсан байхгүй юу. Тэгээ би тэр үед л амар өрөвдчихсэн яа тэлэр ийм олон жил хөрх юм сэтгэл нь яаж өвдчихсэн бод ингээл амар удаа нуусан байгаа байхгүй тэрийг бид нар хүртэл мэдээгүй бид нар хүртэл өөртөө шок нарсан юм чаа. Тэгэхээр яг сайн хүн таарах юм бол хүн чинь тэгээ нөгөө нэг яг хид юм хизээш нууц байна гэж байдггүй мэлээ шүү гэдэг нэгт хэлмээр байна. Юм хизээш нууц байна гэж байхгүй. Эдээ нэг цагт ил болно. Гарна. Ирээдүйд хүнтэй сойхоо тэр нь магадгүй нэг мэднэ. Хүүхдэн ч том болоо мэднэ. Тэгэхээр хэрвээ өөрийнхөө дүү болгоод өсөх гэж байгаа бол хүүхдтэй хэлэх бэлэн л ах хэрэгтэй. Тэр нь ирээдүйд суух нөхөртэй ч үнэнгийн анхаасаа хэлэх бас зүгээр л юм шиг санагдсан шүү гэж хэлмээр байна. Юм бол нууцаараа ингэж удаан гал гэж байхгүй. Нэг өдөр л гараад ирэхэд тэрэнд цохилтуулаад янз бүрийн болохоор гүүгээр анхаасаа л юу нүн үнэнгээр явчих аль аль талдаа амар юм шиг санагдчих юм да. Би болохоор одоо шал эсрэг байр суурь дээр байгаа шүү дээ. Яг одоо тухайн охин маань өөр яаж шийдвэр гарах юм бэ? Би бол одоо ер нь тийч ингээ бүхэл бүтний хүүхдийн одоо энэ охин маань өөр ингээд аавгүй өссөн гэд бас нэг сэтгэл зүйн дарамттай шүү дээ.
Тэгээд тэгээ энэ ч бас давхар энэ тэр залуу яагаад сонгох байгаа шалтгаанд бас ахял тэр эрх хүнд итгэх итгэл дээр яригдаад байна шүү дээ тийм. Тэгэхээр би бол миний зүгээс бол хэрэг хүүхдэн тамрааг байгаад за хүмүүс хараахлах л та би бол ахуулах байр суурь дээр байна. Тэр бай тухай хүмүүс зүгээр дор хайж Монголд бол зүгээр наазах эмгтээ дор хайж хамгийн багадаа 2-оос за 1-ээс 2 үр хөндүүлсэн байдаг. Тэгэхээр энэ дээр бол нөгөө нэг тэгт бүр айх тэр өндөр ач холбогдлох гэхээс илүү өөрө дараагийнхаа одоо нэг өчнөө олон жилийн амьдрал цаана шүү дээ ахин. Тэгээ тэр олон жилийн турш тэр хүүхдийн сэтгэл зүй өөрийнх нь сэтгэл зүй тий тэр бол надад аюу тийм хэцүү хүн санагдсан. Тэрний оронд баг одоо юу бодлаг байгаа дээр нь асуудал болог байгаа дээр нь ингээд цэвэрхэн ингээд шийдчих юм бол баг өөртөө ч амар гэж магадгүй. Хэрвээ үнэхээр тэр залуутаа суух шийдэг байвал. Гүү би бол тийж бодохгүй юм. Яг нь лээ. Цаастаа sorry зээ. Яг гэхэлэр би өөрөө яг хүүхд тахуулжсэн. Одоо энэ хүмүүс одоо юугаа нөх үнэн гэл хэлий. Хүүхд тахуулж исэн энийг манай одоо төвшөө маань ч мэднэ. Манай гэрийн хүн ч мэднэ. Ойрчны найзууд маань ч мэднэ. Тэгээ би одоо яг юу гэж боддөг вэ гэхэлэр гаргахгүй яасан би гэж үү? Тийм. Яа дөө гэхэлэр тэр хүүхдээ ахуулсан ахуулаагүй ямар ч ялгаа байхгүйгээр би дахиад удааг байж чад хаж ирмэсэлж исэн байхгүй. Тэгэхээр тэгээд тэр хүүхдээ одоо том хүн маань төрж исэн. Одоо мөхөрт хэрэг төрж исэн. Тэгэхээр би юу гэж бодсон бэ гэхэлэр угаасаа л ингээл жирэмсэн болвол хүүхдээ гаргана, гаргах хэрэгтэй. Гарахгүй байлаа гэд угаасаа л хүн дахиад жирэмслэнэ. Тэгэхээр нөө хамгийн анхныхаа би амар эрсдэлтэй алхам хийсэн байгаа байхгүй. Хэрэв тэр үед би ямар нэгэн алдаатай юм хийсэн бол би насаараа хүүхдэггүй болох нэг эрсдэл байсан. Нөгөө эрсдэл нь би хүүхдтэй болохгүй цаг нь болоогүй гэж болчдөг араас нь дахиад хүүхдтэй болсон. Тэгэхээр магадгүй ийм юм дахиад тэр охин тулгуурлаа. Тэгвэл амар өөрийгөө буруутгадаг байхгүй. Яг нэ би ч өмнө нь ингээд нэг хүүхдтэй ахвалтсан чи араас нь дахиад ингээд хүүхдтэй олчлоо ч гэдэм үү те. Ингээд сэтгэл зүйн өвчс аюу хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө нэг л хүүхдтэй олцсон хүүхдэн томорсон инээрээ энэ төр гэлгүүгээр энэ охин миний одоо өх зөвлгөө бол зүгээр л өөрөө яг хүүхдтэйгээ энэ миний хүүхд мөн гэдгийг анханаас нь хүлээн зөвшөөрөөд тэр хүүхдэд багасан сэтгэл зүйн зовлон өгөхгүй ээж дээд хин нэгэнд ингээл юмыг нугаал ингээл цохомл байдлаар ингээд олон жил амьдран гэдэг чинь хин хиндээ сэтгэлийн дарамттай. Одоо ээж нь ч тэр насаараа энэ бол миний хүүхдээ гэж хүмүүс тааруулах нь байна. Тэр охин өөрөө би ингээд хүүхдгүй штэ гэж насаараа явна. Тал талд ингээд олон худлаа ярих юм чинь эргүүлээд өөртөө амар ороодөг. Тийм учраас ерөөсө үнэнгээрэл байцсан дэр. А тэгтээ хүүхдийг төрүүлсэн дэр л гэж би бодчих. Яг ээж хань хэлдэг үнэн хүнд хүн илүүддэггүй юм. А тэгээд миний бас нэг таньдаг найз охин байгаа. Тэр охин болохоор бас яг адилхан нэг залуутай явс уулзч учирч ингэж байжгаад хүүхдтэй болоод нөгөөт нь угаас хүний хань болохооргүй тийм залуу байсан л та. Тэгээд нөгөөт нь тогоо уучраа болох гол гэдэг өчнөө арга хэрэгэлсэн. Ерөөсөө тэр залуу тогтоогүй. Тэгээд мэдээллийн хугацаанч хүүхдэнд төрчин төрсний хандараа хүүхдтэйгаа нөхөр тэр залуу дээр очиулсан. Өчнөө гойсон бол тэр залуу бас ингэ хаяа явцсан. Тэгээд энд дондас ингэж яг ингэж явсараад одоо тэр охинд маань хамгийн их төршиг тулгуур одоо амьдрах шалтгаан тэр одоо энэ бүх хүчийг нь гаргаж байгаа юм хин бэ гэхээр охин нь. Охин нь зүгээр ээж ха зүгээр л гол энэ амьдралынх нь одоо бүх юмний суйралчж байгаа байхгүй. Хөшүүрэг нь болсон. Хэрвээ тэр охин төрөөгүйсэн бол одоо өнөөдрийг болтол тэр найз минь ямар ч амьдралаар явах байсан. Айгүй л ал ингээл аамаа гэж шавдал эсвэл одоо ингээл өөр өөртөө ихтгэлгүй бүр ингээл амьдралаа нэг төхнүүлэх сонирхолгүй ч юм уу те. Ингээд нэг өөр замналаар далига явчихчихсэн юм билүү. Тэгтэл тэр охин болохоор ээжгээ маш сайн хүмүүжүүлж өгсөн нэгт. Хоёрдугаарт ээжтэй амар амьдралын одоо хүч тэр урам зориг хөшүүрхийг өгсөн. Тэр хүчээр ээж нь одоо өөрөө хичээсээр гад сургалтын хөтөлбөрийг энэ тэндээс авсараа өөрөө сургуулаа төгссөн. Ягаад гэвэл би охиноо дижэхинд бол тхинхэн тулд гисрээд бүх юм өөрөө ингэж ингэж хийсээр гад явсан. Тэрийг би өөрөө өдрийн харсан учраас хүүхэд бол хүнд угаасаа нэрмэс энэ төр болохгүй. Хүүхэд хүнд улам тэр урагшлах хүчийг олгодог гэж би ойлгоод байна. Үя юу нэг байтугаа ингээл 2 3 4 5 хүүхдээ өмсөртөл ингээл энийг бүхнийг даач чадаал хариуцлага авах хамсралал явж амьдрал бүхнийг зөвцүүлэл болж штэ. За за би бол ийм байр суурьтай мартагч. Мартаа. Би бол яг хүүхэд тавлах тал дээр бол ер нь ол жоохон дэмждэг төрлийн хүн. Гэтэ бас аргагүй шаардлагаас хүнд толгож болно. Аа. Энэ амьдралд юу ч тохиолдох хинж мэдгүй те. Тэгээ энэ охины хувьд бол гаргацуд бол нэг илүүдгүй яа тэгэхээр гэтээ хувь хүнээс нэг өөрөөсөө шилтгална. Өөр үнэхээр хүчтэй
амьдралын төлөө тэмцэх маш мундаг чадвартай. Тийм байж чадхамаа хүүхдтэй хүүхдгүү өөрөө карьерийг хөгжүүлэх ачаар нь амьдралаа зөвсөл ингээд мундаг явж чадна. Ариу өөрөө яг нөгөө нэг зарим нэг цөөхөн шиг хүмүүс ингээд хүүхдтэй алаад хүүхдтэй би завгуулчлаа ч гэдэм үү те завгуулахаараа сургууль явчихдгаа ч гэдэм үү завгуулахаараа ингээд хүүхдтэй хараад ингээчлэг ингээд ийм их төрлийн хүмүүс ч юм бол ингээд хүүхдтэй олчвол хамгийн юмнаас хойш суу хамгийн юмнаас хоцроо ингээд явчих нь штэ. Тэр өөрөө мондөг хой хүн өөрөө мондөг ажилтаад ирч хүчтэй те мэдээж Монголд амжи ээж аав ч юм уу гэрээ ээж ин ч юм ингээд хүүхдтэй өсгөхөд тусалцах байх. Тэрний хайжгаар эстэдлгүүний хэлдгэр нээр уран зориг орох юм чи угаасаа л хүүхдтэй гэж одоо ингээд бид нар өөрсдөө амьдрал дээр чинь харахад хаяа нэг ингээд гонж готрах ингээд бүр нэг боож өгч юм уу тийм нэг дараа сул үед хүүхдтэй араал нэг уран зориг авд шв. Энэ хоёр хүнд чинь би байхгүй бол тий би олон яаг байхгүй бол бид нар чинь болохгүй шүү дээ. Би ингэж байд байх ирэхгүй би хөдлөх хэрэгтэй гэж ингээд зориг ороод урам ордог шв. Яг тэр талаасаа бол нөгөө нүүн тэр охины өөрийнх нь л юу шийдэндээ хувь хүннийх нь одоо чанар хувь чанар нь өөрөө үнэхээр тийм тэмцэгч зоригтой, ихтэй, хүчтэй байх юм бол хүүхдтэй хөөхдгөө хүүхдтэй ханд нэг байтга 3 4 удаа хайжгаар өөрийнхөө карьерийг хөөгөөд өөрийгөө хөгжүүлэх юмдаг явж яаж нэрч бат байна. Ганц би хэрнэ ингээд те сулхан сулбор ингээд өөрийгөө хөгжүүлж чадгүй ингээд буруу юм хийгээч гэж өмсөндөө байна. Тэгэхээр хувь хүний л явах та хүмүүс хүмүүжлэх юм хөө хүмүүс өөрөөсөө шилтгаал болох юм би бол бодож байна. Гэтэ яг зарим нэг тохиолдол зарим нэг хүнд бас ингээд хүүхд мөхдтэй болсон яг гарах уу яах уу гэж нэг заримдаа энэ тэнд нэг асуулт явж идэг. Яг нэг зарим нэг тохиолдолд бол та баг ахуулсан дээр гэж хэлмээр юм бас бэдэг шүү. Бэдэг байдаг. Яг үнээр яа нэг шийдвэр яг үнээр өөрийнх нь амьдрал маш хэцүү эцэг юм байхгүй ч гэдэм үү те бас нэг тийм хэцүү нөхцөл байдал бас байдаг хүмүүс байгаа шүү дээ. Тийм нөхцөл бол зарим нэг нөхцөл ялч ахуулсан дээр гэж хэлэх бас юм байдэ шүү нэрэ бодно. Та би бол тийм л баталтай байр суурин дээр байна да. За цэцэгт би таслаад ороод ирсэн та. Гэхдээ тэгэл одоо сайн ярьсан шүү. Миний одоо хажил ойр орчны хавирганд яг иймэрхүү асуудалтай байгаа тахуулцсан хүмүүс байна. Тийм цацагийн хэлбэрээр бол ахуулцсан ч баг зөв болсон тийм сонголт ч бас байгаа даа байхгүй. Тэгэхээр яг хүүхд гэдгээрээ шалтгалаад байхаар бас ирээдүгийнх нь одоо юу тийм амьдрал нь одоо юу гэж хэлэх юм бэ? Хүүхдээ төрүүлсэн ч гэсэн тэгээд амжилт одоо нэг ухаарад ингээд хүүхдүүдийнхэн төлөө өөр хариуцлагатай ингээд амьдраад явж чаддгүй байгаа хүмүүс бас байна тий. Нэр ингээд ботхоор. Тийм хүмүүс байгаад та яг хүн болгон бас тийм биш байна ингээд ботхоор. Ботхоор бас өөрөөр юм уу дөрж ирч. Тэгтээ одоо тестээ нөгөө ээж нь хараад үгүй гэж байгаа юм чинь одоо ээжтэй л найдаж гаргаж ин гэсэн үг шүү дээ хүн чинь. Тийм. Тийм юм байна. Тэгээд дашлан тэлэхэд одоо хүүхдээ гаргах хэрүү гаргах юм бол тий ганц би байсан гаргасны ялгааг зөв өөрийнхөө төлөө бас өөрийгөө хөгжүүлээд яваарай амжилт төсөөлөй л гэж хэлмээр байна. Хүүхдээ алт юм чинь гээл гэртээ хүүхдээ араад суухгүй бас цаг цаа болдвол өөртөө айл болох хэрэгцээтэй өгөөчтэй өөрийгөө хөгжүүлэх юм аа дуртай маяг хийгээд сураад одоо ингээд яваарай л гэж хэлмээр байна. За дараагийн захиа. Би одоо 27 настай, нөхөр маань бас адилхан 27-тай. Бид хоёр одоогоор 2 жилийн өмнө тааралдаж үерхэд хамтран амьдарч эхэлсэн. Тус тусдаа ажил хийдэг байсан ч гэсэн цалин мөнгө арай л бага юм байдлаараа ажиллаад явбал хизээ өөртөө гэсэн байртай машинтай болох үлээ гэж байн гэрдэг байсан юм аа. Иймд хоёулаа хөөцөлдөж яваад хаа нэг тишээ явъя гэдэг байсан. Тэг хөөцөлдөж эхэлсэн. Нэг өдөр би жирэмсэн болсноо мэдсэн. 27 нас хүрч анхудаага жирэмсэлсэн учраас гарахгүй байна гэж огт бодоогүй шууд л гарахаар шийдсэн. Гэхдээ энэ үед бид хоёр 5 сар л үерхсэн байсан. Хамттайгаа тгшаа явна гэдэг асуудлаа болж би хүүгээ хараад нэгээс хоёр жил аав ээжтэйгээ баяа чи араас нь араас ч явъя. Тэгээд хүүхдээ 1-2 нас хүрэхээр араас нь хөдөлтөд очино гэх болсон гинэ. Ингээд хөөцөлдөж эхэлсэн чинь хэрэгэнж бүтсэн би төрөөд 3 хоног жахад нөхөр маань явах болсон. Хэдий хамт байхдаа би хүүхдээ харнаа ардаснаа зовлтгүй энтер гэдэг байсан ч гэсэн
надад ганцаардах асуудлууд одоо хүртэл толгорч байна аа. Хүүхдээ хараад үлдэхэд. Хэдийн эцэг ихтэй хамт байгаа ч гэсэн. Тэгээд хол байгаа нөхөр маань бас байнга тэр болгон хүүхдээ харъя гэж ярьж залгадаггүй. Очсон цагаас эхлээд намайг араасаа авах асуудал нь ч үдээ хүртэл шийдэгдэхгүй л байна. Охин маань одоо 6 сартай. Тэгээ авсан цалин өртөг өндөр газар хурааж байгаа чадахгүй юм байна. Хурааж чадахгүй юм байна л гэх юм. Хэрхэн энэхүү асуудлаа би өөртөө ч гэсэн багсгаж тайван байх вэ? Татаж авч чадахгүй бол яг араас нь хөөцөлдөд яваад очивол хүүхэд миний аах юм болоо. Зөвлөгөө юм өөрт бодогдсон бодлоо хуваалцаач ээ. Мөн хамт амьдарч өдөр өдөрт өөрчлөгдөг хүүхдэд хараагүй хүн тэгж их хүүхэдтэй хайртай байж сүйд болдоггүй юм шиг байна. Энэ бодол хэр үнний ортой болоо. Хүүхдэд тэгрээд ганцаараа үлдэх үе нөхөр маань очисан газраа тасаа тав тухтай байхаар яви энд нэг л бүтэхгүй нэгэд явсан учраас ирэхгүй байх вэ гэж айдаг боллоо. За тэгэд асуусан асуултуудын дахиад тодруулж хэлье. Энэ одоо өөрт нэгэд одоо нөхрийн хэлээ тэр нэгэн ингээд стрессээ бохимдоод байгаа энийг яаж тай өөрийгөө яаж тайван байлгах вэ гэсэн байна. Одоо энэ бүх зүйл үйл явдлынхаа юм стрессэд байгаагаа. А дээрэс нь одоо хүүхдээ нөхөр нь хайрлахгүй байх вэ гэдгээс хайж байгаа юм байна. Тэгээ эсвэл нөхөр нь бүртгэж ихтэй тэмдэг үлдчих үедээ л гэж бас айж байгаа юм байна. Тэг өөрөө юу явах талаар судалж байгаа юм болов? Харин өөрөө явах талаар судлах гэхэл хүүхдээ орхих болчиход байгаа юм л да. Тэгээд хүүхдээ орхих явуул яадаг бол гэж хэлсэн байсан. Аа. Сайн тийм гарсан уу тий. Хоёр талдаа хэлсэн да. За тэгэхээр дахин сануулын хэлэхэд бид гурав бол мэрэгжлийн сэтгэл зүйч одоо зөвлөгөө өгдөг хүмүүс аль биш. А гэхдээ бидэнд маш их цахаа ирдэг учраас ирсэн цахааны үед зөвхөн өөр өөр цахаан зүгээс харах өнцгөөс ярьж одоо бодлоо хэлдэг. А хамгийн гол нь сонсогч хүмүүс маш олон төрлийн хүмүүс сонсож байгаа. Тэгээ сонсогчид маань бас өөр цахаан комментиг бас давхар үлдээдэг. Тэгээ энэ дундаас ингээд манай цахаа бичсэн хүмүүс манай өөрийнхөө одоо 100% дүнэлтэд хийх гэж ашиг юм. Ямар ч нэг чиг баримжаа гаргаасай тий. А хэрвээ хүсэх юм бол дахиад лавшруулаад захиа хайлгаж бас болно шүү. Тий. Тэгээс шууд бид нэг л одоо тэг одоо ингэх гэж бол цаагаагүй шүү тий. Хоёр тал дахар хэцүү байна тий. Тэгээ хоёр тал дахар чинь одоо нөгөө эрэгтэй хүн чинь энэ ч одоо жимсэн байх тал яваад өгсөн юм шүү дээ тий. Төрөөд 3 хоногт. А төрөөд биш 3 сар тахтан шүү. 3 хоногт. Оо 3 хоногт. Төрөөд 3 хоногт тахтан явсан юм байна. Яг жирэмсэн байх хугацаанд тахсан юм байна. Одоо яваад 6 сар болсон юм байна шүү. Тэгэж хүүхэд нь 6 сартай байна одоо. Миний бодлоор нэг юм хэлчихв. За. Хүмүүс яваад гэж ярьдаг. Тэр нь бас үнний ортой юм шиг байдаг л да. Одоо энэ охины хэлснээр хүүхдийнхаа төрөө төсөө торинж байгаа тэр одоо хажуунаас нь хараагүй учраас ингээд хүүхдээ хайргүй байх үедээ интэрэгцсэн байсан шүү. Би бас яг энийг аах бас яг ингэж боддог байсан. Эндээ бүр 100% амар ихтгэлтэй байдаг байсан. Хүн нөгөө нэг өөрийнхөө яг хажууд нь нүдэрээ харч өсгөөгүй хөөхтэй хайрлна гэж хэцүү байх маа хат гэдэг юм уу те. Тэгэхдээ хүний өөрийнх нь хөөхт чинь яг ингээд өсөж томрох тоолондоо яг л нөгөө аавынхаа дүр төрхийг, гээжийнхаа дүр төрхийг ээлжлүүлэл ингээд гаргаад идэг штэ нэг ингээд томрох хугацаанда. Ямар ч хөөхт байхтай хөөхт ингээд хичнээн одоо яа чи исэн ч гэсэн хүний хайрыг татдаг. Тэгээ тийм болохоор яг тэр тал дээр ингээд яг одоо юм 6 сартай жоох хүүхдтэй өөрөө ингээд тэр тал дээр бодоол шаналж юм те хүүхд хайжуд аав нь байждаг учраас хүүхдтэй хайрлахгүй байна ч гэдэм үү те. Иймэрхүү юм бодож ингээд улам өөрийгөө битээ стресс дүүлээсэй л гэж бодож байна. Аавтай нь мэдээж байнга л бол холбоотой байлгаа хүүхдтэй харуулаад яриулаад тэгж явах хэрэгтэй. А дээрэс нь хүүхд нь хааштай л ингээд аав ээжийн царайг ээжлүүлэл гаргаал аавынхаа хайрыг татах нь ойлгомжтой. Тэгээ тийм болохоор энэ дээр одоо бүр амар ачаалл өгөөл одоо нэгэн төл явцсан тэр энэ амьдралыг анхаасаа ярилцсан сонгоод нөхөр нь явсан тийм учраас энэ дээр бити одоо нэг амар ачаалл өгөөч хямраарай л гэж хэлмээр. Яг тэлэр бүр 2-3 нас хүртэл нь хүүхдээ хараагүй байж байгаа. Аав ээжээр санж хүүхдүүдээ буцаагаар татаж авсан юм уу эсвэл Монголд буцаж ирсэн ийм юмнуудыг бити бас нэг хилээд сонссон болохоор гайгүй юм шиг санагдаад байна. Тэгэд одоо ингээд архив авчиж байгаа шүү дээ. Одоо төлөвнөө чи ингээд шилмэхгүй шиг архив авчиж байгаа шүү дээ. Тэгээд архив аваад буцаагаад ингээд архивсны хандараа ер нь харамсдаг уу? Амар харамсна. Одоо тэр залууч гэсэн миний бодлоор амар харамсаж байгаа.
яадаг байхгүй юу? Бүр ингэдэг нэг сэтгэл хөндөрүүлнэ гэж ярьдэн шүү дээ. Бид нар сэтгэл хөндөрүүлнэ гэдэг чинь тэр болтол юусэн мэдээгүй. Сэтгэл хөндөрлөө, сэтгэл өвдөх, мөвдөх гэнтэр гэл яг нэг ойр зүрийн хэрүүл маргаа нэг тиймэрхүү юм ингээл тухай үедээ мэддэг. Яг сэтгэл өвдөн, сэтгэл хөндөрлөн гэдэг чинь та утгаар нь яг хүүхдээ санах, хүссэн үедээ харж чадахгүй, хүссэн үедээ тэмэрч чадахгүй, үнс чадахгүй. Тэгээ хүүхдээ яаж өсч байгаа бол миний хайр халамж дутаа тэнд яаж байгаа гэж бод бүр ингээл бодох тоолонд ингээд бүр гол руу ингээл зурдаг байхгүй. Бүр амар хэцүү байдаг. Тэгэхээр мэдээж нялх юм жоохон хүүхдээ орхисон. Одоо ямар хүн гэдгийг мэдэхгүй болох мэдэхгүй л юм л да. Зарим хүмүүс бол муухай сэтгэлтэй ингээл өгт тоодгүй, ямар ч сэтгэл байдгүй тийм хүмүүс бол байдаг. Зарим нь бол ингээл амар хүүхдээ сандаг хүмүүс байдаг. Одоо жишээлбэл төшөө бол хоёр ихрийг бол амар сандаг. Тэгээ төшөө бас яг нөгөө миний яриад байгаа тэр нөгөө нэг сэтгэл нь хөндөрлөдөг, эмзэгдэг гэдэг ааштай тэр байдаг байхгүй. А тэгтэл төшөө болохоор хүүхдүүдийн хувьд болохоор уулзаг үзэнд одож байгаа. Дээрэс нь багднаас нөгөө нэг солонгос сургууль төгсөх хүмүүсээс болоод хүүхдүүд нь яг нөгөө нэг нэра тэр хөөрхөн үеуд дээр яг автгаа бас хамт байгаагүй үеуд бас байгаа. Тэгэд ийм имийг бодхолоор тэглээгээд ир хүн хүүхдээс хайргу болдог гэдгийг би бол тэгж бодохгүй байна. Яа тэгэхээр хүүхдүүд нь яг л аавыгаа дүрээсэн хөөрх хүүхдтэйгээ очираас гэл хүүхд эрэгтэн хүүхдээ амар сандаг байхгүй. Тэгэл ямарсан дэл одоо ингээл төрөвчөндөө зургийн нэгэл байн гарна ч юм уу те. Миний бодлоор бол хүүхдүүдэд автын сайхан холбоотой байлгаад тэгээд энэ талихаа зүгээр нэмэлтээ өөрийнхөө одоо эмэгтэй чинь нэг ид ургуулдаг нэг үе үйдэн штэ бодол санаагаа өөрөө таамаглал ингээд жижигхэн байсан ямиг төдий чиний 10 20 дахин томсгож бодоол тэрнээ хэмэрдэг нэг үе үйдэн штэ. Одоо яг бол энэ эмэгтэй хүүд яг тийм үе дээр байгаахаа гэж би бодож байна. Яг төрөөд удаагүй таарсан дээрэс нь нөхөр нь очиод шууд амьдрал нь докторччихгүй гадаад очиод ямар хэцүү байдаг л ихний нэг 2 жил бүрстэнаа усаа хацртаа наадаг штэ. Тэгтэл очиод дөнгөж 6 сар ёстой уучлаарай болоогүй. 6 сар болоод төлөө олон ч гэж байхгүй. Тэг мартагч. Нэг жил 2 жил мэл болж ич нэг мөө өндих төгөө болдог байхгүй. Тэгэхээр зарим мундаг хүмүүс очиод нэг жилийн дотор бүх юмаа шидчихээд эхнэрээ татах хэмжээний болдог гэж маадгүй. Тэгэхээр нөхөртөө бити бас стресс нэмэрээ те араас нь ингээл чи яач юу нэдраа гэдгээр нэмэт хамаа тэр хүн чинь шинэ орчин шинэ нийгэмд дээрээс нь мөнгө төгрөгө олдохгүй араасаа ихнэр хүүхдээ тэжээмэр амар их юмыг өөрчсөн ачааг одоо тээштэй яваа гэдгийг нь бас бодолцоод өөрийгөө илүүдтэй мургуулж бодхоо сэргийлээд одоо чөлөө цагаа одоо яг аль түрүүнийх шиг чөлөө цаг илүүдтэй гарсан цагаа өөр нэг юм татарх анхаарахад зарцуулаарэ гэж хэлмээр энэ да миний хувьд бол би ямар ч юмсан яарамд хүүхдээ өрхөж битий гадагшаа явуурал гэж зөвлөмөр энэ хүүхэнд хүүхд нь жоохон байна тэгэд нэг би гол нь нөгөө энэ гадагшаа ингээ хүүхдүүдээ яг жоохон дэр нөрхөө явуудаа хүмүүсийг хараад аяг харамсаад байдаг хөөх яг тэр хүүхэд нас тэр хүүхдээ дахиж тохиолдохгүй дахиж тааралдахгүй тэр цаг ахиж байхгүй тэг яг хідэн төрний төлөө одоо амьдралаа сайжруулъя. Амьдралаа сайжруулдаг чинь байр машиныг яриад байгаа шүү дээ. Байр машины төлөө хөөхдөө сэлчиж байгаа. Харин яг тийм би бол тэр их таг хүлэн зөвшөөрдөг. Уу ядаж 9-10 нас хүртэл нь. Ядаж. За бүр болиг ядаж 6-7 нас хүртэл нь. Яг тэрний хүүхдээ яг нэг яг ид хайр хүсдэг яг тэр үед нь ээж аавд байхгүй. Тэгээд нэг айлд айлд ингээл нэг тавиул өгчих. Хэвээ битээ тэгж яваасаа л гэж цахимаар байна. Хамгийн чухал яг нэг хугацаанд нь одоо амьдралын нь үндэс суурь болсон наснууд насныхаа нэг тэр мөчлөг үе дээр нь заавал яг аав ээж нь хамт байх хэрэгтэй юм байл л дээ бодоодсэн чинь хэрэв тэгэл байнга нөгөө хүн ажилтай байнга ярих боломжгүй гэдэг юм бол утсан дээрээ видеог нь хүүхдтэйгээ байнга видеог нь хийгээл видеог нь явуулаад байнга зургийг нь явуулдаг ч юм уу тий ямар ч хэлээс холбоог нь таслахгүйгээр араас нь ингээл байн өдр болгон мэдээлэл нь явуулаад ах хэрэгтэй. Тэгэд нэг эхнэр нь бол ер нь гоншгонхол багсах. Гоншгонжил болохгүй тийм нөхртөөс нь гоншгонодоо тэгээл нөгөө эрэгтэй өнч айгүй залхуутай ядаргаатай ярахад нөгөөл нь хитэн юм аа ярддаг. Яхаас нь дургуурээд тийм ш. Өөрөө бас тэнцээ зөндөө асуудал бримплентаа дээрээс нэмээд өөрийг нь одоо ойлгож одоо нэгсний өөрийг нь тайвшруулж төрхөн зур тэр бүхнийг мартуулах тэр гоё мэдрэмжийг л одоо эхнэр нь л одоо оролдож өгөх хэрэгтэй болчиход байгаа юм яг энэ нөхцөл байдалд бол тэрнээс 6 сарын дотор шууд бүх юм олчаал ингээл амар гоё тэнцэнэ дасаад амьдрал тийм бол байхгүй санаа зовлтгүй 6 сар болоод тэр газараа дасаад тэр чигтээ үлдэн тэрсэн бодол бол хүн төрөхгүй 2-3 жил болтол тийм л бодол орохгүй хаал гэж би бодчих.
Тийм. Тэгээ тэр хаал дээр санаа зовлтгүй хаал гэж бодчих юм тий. Энэ бол яг төрхөн зүрийн сэтгэл зүйн хувьд ингээд хэцүүс мэгж байгаа хаа. Тэгээ тэр үнийгээ сайхан тайван байгаад нөхөртөөгөө маш гоё ярилцаа. Нөхрийнхээ ярихт нь гоё хөвчлөлтэй юм юм яарэ. Өөртөө харилцаа гоё энэ донд харин яаж хадгалах вэ? Тэрэн дээрээ илүү анхаараарэ. Одоо нэг болоо. Тийм. За. За одоо нэг нь цаг хугацаас тий явж өгч. А цаг гарвалцсан тий. За сайн байна уу. Би 22 настай 2 жил өргөсөн залуутайгаа суугаад сайхан бяцхан үрэ ингээд үлгэдэж авсан эмэгтэй байна аа. За 2 жил өргөсөн юм байна. Бидний хоёр талын гэр бүлүүд хоорондоо танилцууд төдийгүй бид хоёрын харилцаанд бүгд сэтгэл хангалуун байдаг ийм нэг гэр бүл байна аа. Бид хоёр өрхөж эхлээд удаагүй хол зайны сурддаг юм л да. Аа бид хоёр өрхөж эхлээд удаагүй хол зайны харилцаанд шилджсэн юм аа. Би гадаадд сурдаг байсан юм аа. Хол байдаг ч гэсэн 2 сараас дээш хугацаанд уулзахгүй байж үзээгүй. Ойр ойрхон уулзаад байдаг байсан. Дундар дуудлага гарчихсан. Одоо дахиж залгандаа яг л. Ойр ойрхон уулзаад байдаг байсан. Би ч сая сургууль хатагсаж хүүхдтэй баснаар өмнө нь хамт байж үзээгүйгээр удаанаар хамт байж үзэж байна. Би хувьдаа нөхөртөө маш их итгэдэг. Би өөрөө ч нөхрийгөө нэг ч удаа хуурж байгаагүй. Гэтэл хүүхдтэй хөхүүлж байх зураа. Нөхрийнхөө утаснаас харах хэсгүү зүйлээ харчихлаа. Тэр юу вэ гэхээр жилийн өмнө надаас хол байх зураа 3-аас 4 охинтой нууц хаягаар харьцсан байна. Зүгээр нэг найзуудын яриа байсан бол би ойлгоно. Гэтэл тэр нь 10 хоног дотор болсон чатнууд байна л да. Гүнзгийрсэн гэж хэлж болохоор харьцаанууд харьцаанд хүрсэн байна. Үнсэж байгаа эможи, бибиний хац зургийг нэгсэн хамт хоног талаараа ярилцсан гэх мэт. Ганц охин биш хэд хэдэн охинтой нэг зэрэг битсэн байгаа юм. Үүнээс харахад зүгээр хүслээ хангах гэсэн тэр охины сэтгэлийг татаж байгаад ашиглах гэсэн оролдлого гэж ойлгохдоо л доо. Гэхдээ энэ бүхэнд миний буруу байгаа ч байх. Хол байх тусам халамж хайраар дотсон л байх. Гэхдээ л цэг цэг цэг. Би нөхртөө маш хайртай, тэр миний эр хүн шиг эр хүн байж сайн ч эцэг болж байгаа. Аав ээж минь ч хайрыг хүлээсэн сайн хөргөн. Надад тулгараад байгаа, намайг хамхуртолд оруулаад байгаа зүйл юу вэ гэвэл би үүнийг мэдчихэд нэгэнт өнгөрсөн зүйл гээд мдэг өнгөрч тарайлах ёстой юу? Эсвэл энэ талаар ихтэйхэн ярилцах хэрэгтэй юу? Ярилцмаар байгаа ч одоогийн сайхан харилцаанд мань сэв суучих үедэ гэж айгаад чимээгүй л байгаад байна. Бид хоёрт салах гэсэн ойлголт огт байхгүй, салахч эрэхгүй тул энэ асуудлыг яаж шийдвэл зүгээр вэ? Подкастаараа ярилцаж хариу өгөөрэй. Баярлалаа. Энэ хүн гэдэгт ямар тайван охин бэ tie? Амар тайван охин мэн tie. Дөрөв өстө хэрүүл ам ийцэн. Гэ нэг хамаг мессеж ин гаргаад үзүүлсэн. Дээлхэн инфекцчүүд нэрээ тэгчихгүй. Нэр өгнө. Угаас нэг холын харилцаатай ингээд 2 жил холын харилцаатай гэдэр ихлээр чинь угаас яаж чам шүү. Ингээд нэг 50 байгаа сурчдаг юм шүү барыг. Тийм л тэлээдтэй байдал тогтсон юм шүү. Аа нөө гол нь яг өөрийн тэр гадаадад сурч гинэштэйгээ ирдэг байх хугацаанд нь л чатлсан чат гэдэг дээр бас өөрөө харьцсан го хөнгөн ингээд айгу 50 хүлээж авсан байх штэ. Тийм багш гэнэ. Тийм. Гэн бид нар ч гэсэн баг тийм сонсож байна. Тийм наачин зүгээр зөвхөн чат байгаа даа. Тийм яг нэг уу. Яхан үнсэх эможи энэ төр чинь бол нэг тийм амар сайн. Уулцмаар байна. Уулцсан гоёсэн шүү. Нэтрэ гэсэн бол бас арай өөр тоцгойсон ба. А бүр өөр өөр тий чамтай уулзах гоё байла чиистэй гоё байсан шүү дээ яг уулах юм байсан шүү дээ мэдсэн байсан бол бүр үнэхээр өөр байсан тэгтэл энэ болохоор огт уулзаагүй биш тий тий сэтгэл зүйн юм бол тэгэхээр нэг тийм зүгээр нэг маа нөө нэг цаг завтай байгаа л уйдаад ч юм уу тий үнэхээр нэг тиймэрхүү л байдал гарсан юм шиг санагдлаа тий яг үнэндээ бол заяа би байсан бол аль үжээ тэнэгтэй л ууралч мурлал мэдрэлцэн байж магадгүй. Би бол ингээд боцсон яг инээд хэлээ тий. Энэ охин үнэхээр мундаг байна. Нэр мундаг байна нэр магаангу. Ястай чи яг энэгээрэл мундаг байгаараа ястай мундаг байна шүү. Миний бодлоор энийг л амнихи зүгээр одоохон бол яриад хэрэг хамын гол нь хамын гол нь одоо энэ чинь насны даваа очроос 22-тай байгаа учраас энэ охин чи өөрөө ярьлаа гэж бодход цаад хүнийгээ уурын хүргээд өөрийгөө буруу ойлгуулад тийм энэ асуудлаа шийдчих чадахгүй бүр дэврэгээд зааварлаад очиж магадгүй. Тэгээд 21 20 мөртөдөө л болсон юм байна шүү дээ энэ үйл явдал нь. Тийм. Тийм үү? 21-тэд нь. Тийм. Тэгэхээр одоо энийг нэгэнт болоод өнгөрсөн асуудлыг сөхөөд ерөөсөө хэрэггүй. Аа харин тухайн үед одоо яг ямар шалтгаанаас иймэрхүү үзүүл болсон байж болох вэ? Чиний талаас үү шалтгааллах юу гарсан болоод энэ ийм асуудал гарсан байж болох вэ гэдэг зүгээсээ бодол хийлээд тэрэн дээрээ
өөрийгөө сайжруулт хийгээд апдейт хийгээд тэгэл цаашаа явж идэл гайгүй болчихно дөө. А тэгээд бас ажиглаад байж байхгүй юу? Тэг юмыг яаж мэдхүү гэдэг мухаалтаа. Гэхдээ хэрв дахиад нэг ирэх үе юм дахиад хэрв болох юм бол харин тэр үед нь хараста дууга өнгөрч болохгүй. Гэж би ол хэлмээр. Гэхдээ ер нь хараа бас ингэж би бол ингээд ажиглахаар ингээд идэх байхгүй юу? Нэг ингээд хардах сэтгэл төрөөд а тэгээд ингээд найз нөхдөдөө ингээд хүүхнүү чихийн хэлдэж штэ маань төхөр тэгээд ингээд гингөт нөгөөд нь наадхаа тэгээж ардаас нь яал хэрэгтэй юу гэсэн шалга мэйлийн шалга фэйсбүүк руу нор нуус дугаараа ин мэд чи гэдэг юм уу тэгээд хэрэг тэх юм бол тэр хүн чи өөр ингээд олдлоод байдаг байхгүй юу одоо тэр нэг юм одоо нэг өөрт нь мэддэхгүй байгаа тэр юмдаа өөрийгөө олдлогдоод байдаг тэгээд сүүл нь нэцээс яах вэ гэхээр нэг мэдхэд л нөгөө нэг ингээд хардаастай хаа нүүж явж байгаа юм хинтээ явж байгаа юм өөртөө айгуу тийм стресс нэгдүгürt нэмээд байна. Хоёрдугаарт тэр хүнд итгэх итгэл нэгэ баг багаар алдаад байна. Тэгээд яг тийм асуудал хэрэв үнэхээр болтго юм бол айгуу хүн дээр хүлээж аваад энэ асуудлыг шууд салах хэмжээнд шийднэ. Аста ингэчхүүдээ бодоод тийм ингээд нөгөө амар ингээд муур ингэж жагаад ингээд чинь жохом хүлээж авдаа юм аа тэрийг. Тэгээд миний хувьд бол байр суурь ямар байдг вэ гэхээр хэрвээ чи яг 100% өөрийнхөө зүгээс чадах юм а хийж чадчихлаа бол өөртөө 100% итгэлтэй бай. Тэгж байгаа тохиолдолд хийж араас нь цагдаж мөрдөл энэ хаана юу гэж бол яаж бол өдөр тутамдаа битгийдэг. Хаан нэг бол бас байж болно. Бүөр нэг ингэ за нөгөө уян салбарынхаа хай гэсэн үг шүү дээ. Тэр хайчих юм бол тэр чинь бас юм болохгүй. Хаяа нэг ганц нэг хүн удаа бас байж болно. А тэрэс өдөр болгоо за энэ хаана юу гэж яаж нэж ингээл дэвэл чаргаоцлаа. Сүүл чаргаоцлаа дэвэл нөгөө хүнж залах нь сүүлдээ нөгөө харьцаач энэ ч хоёр тийш яваалч гэлэн за стад жинкээ салах хэмжээндээ туулна. Нэг л өөр юм тийм салахыг хүсэхгүй байгаа юм чи энэ их өөр аюул зүй шийдэр гаргаж байгаа. Ерхийдээ хэлэхгүй ингээд тэр чигээрээ өнгөрсөн дээр үү гэдэг чинь баг зүг баггүй чинийг хүн шиг. Тэгээд эргүүлээд одоо за ямар нэгэн байдлаар ингээд хэллээ гэж бодъё. За хэлэхгүй ингээ байж байжсна ямар нэг юм болоод ингээ маргалдсан чинь нөгөө төсгөж гараад ирээ ч юм уу те чи тэгсэн байлээ шүү гэдээ улам нөгөө гал дээр юу нэмээч миний бодлоор бас нэг юм юм байна нэгэн тэнийг нь мэдсэн а тэр бол өнгөрсөн үеийн юм юм байна штэ одоо тэр залуудаа хэллээ эсвэл хэлээгүй байлаа ямар нэг юм болоо аль нь чамаагүй нэгэн тэл тэрэнд болоод өнгөрсөн зүйлийг чи энэ охин одоо өөрөө болохлаар одоо бол маш сайн нөхөр байгаа юм одоо салахыг хүсэхгүй байгаа энэ гэж ярьчил байгаа юм чинь энүүгээр нь олзолж авахгүй байх хэрэгтэй. Одоо энүүгээр нь л ингээл насаар нь юм уу эсвэл одоо маш удаан хугацаанд ингээл барьцаалаа тий. Чи ингээд тэгчихсэн мэддэй. Чи өмнө нь тэгсэн мэддэй гэдэг ингээд хэрэглэх болгонд гаргах эсвэл ямар нэгэн том хэрүүл ямар нэгэн болоход л чи тэр үед тэгжсэн гэл ингээл юм бол тэгээд эн чин тэр залууд ч амар хэцүү нөхцөл үүсэх нь нөгөө эмгтээд ч өөрт нь ингээл байнга стресс бухимдлыг үүсгэн. Тэгэхээр нэгэнт өөрөө шийдээд энүүнийг би ингээл орхих уу? Би ингээл нөхртөө хэлэхгүй ингээл би одоо бол сайхан амьдарч байгаа учраас ингээл цааш явъя гэж шийдсэн бол яг хайсан шиг хаяарай л гэж хэлмээр тий. Тий яг хайж байгаа бол хайсан шиг тэр чигт нь ингээд сөхгүүгээр хаяараа. А сөхч байгаа бол нэг сөхөж ярьлаа тэгээд дахиж үтээ хаяараа. А ягаарай. А юмар мэдээ олцлоо ингээд өмнө болсон ямар нэг өөрөөний ямар нэг алдаа гаргаад тэгээд тэрнээс нь болоод ингээд хэрүүл болгон дээр сөхөхөд бол амар дургүй юм шиг юм тий. А тэгсэр нэрхтэн хүмүүс ч дээ их хөвчлээ ер нь бол эмхтэй хаалтаг байн байх сөхөл яриад идэггүй штэ. Тийш ярьсан тэгэл болоо. Бид эмхтэн хүмүүс ч жижиг сайжин хэрүүл болсон ч нөгөө тийм сөхөн жон гэн тэрэн бол айгуу дургүй байдаг ч гэх юм. Тийм болохоор нэрээ өстэ хэрв ярих юм бол нэг удаа яриад дахиж айл болох сөхөхгүй байх гэж бодох хэрэгтэй. Гэхдээ хамгийн авралтай зүгээр л нэг халт нэг тейк гэсэн байна. Тэр чинь амар авралтай нэг бодлын. Хамгийн аюултай юм чи харин бүр яг нэг эмгхтэйтэй давхар ингээд эмгхтэй байгаа. Удаан нэг бол тий удаан уулзч чаад тэр чинь хамгийн авралтай. Тэрнээс биш бүрстэн one night гэж ярьдаг шиг нэг шүн баг унтсан байсан чи гэл мэдээг бол мэдээгүй чигээр тэгэл өнгөрч. Тэглэгээд хідээч техникэр хөвгттэй хайртай болохоо болоо тэр хүүхний бодоод тий тэгдгүй л юм шиг байл эрэхтэн. Би ол үдийн наслахтаа тэрийг аягүй анзаарч авсан. Тэгээд тоглоомор хай нөхртөө тэгдэв. Тэ чиста one night my team зүрх хэрийн бололт мэдэтгэхгүй өнгөрөөрэй гэж тоглоомч амар аамарч гэж ярьдаг. Би бол тоглоомор тэгэл хэлчихтээ. Мэдэхгүй л байсан дээр.
тэрнээс харин тэр харилцаа урт удаанаар үргэлжлээд байл харин тэр их аюул шүү. Нэг эмэгтэйтэй удаанаар хүн сэтгэл татагдаад байна. Тийм дурлаад байна гэдэг л. Тэгээд яванд ихмэр хүүхдээ болоод тэр хүн та амьдрах нь магадлал өндөр болчихж байгаа шүү. Тэгэрч. Энэ хоёрын хувьд бол нөгөө харилцаа мэлцээн гэм амар гүнзгийрсэн юм огт байхгүй. Зөвхөн хідэн сэтгэн санаж байсан гэж эможи тийм. Нөгөө охтууд нь ч өөртөө айлгуутаж юм битсэн юм тухайн үед тэгээд нэг маргалцсан байж аа ч юм битсэн юм уу. Нөхцөл байдал мэдгүй шүү. Санагдаж байна. За. За ингээд энэ мэдтлээ ингээд захаанууд маань дахиад нэг хоёр захаанууд бас ингээд ирсэн үгүй бид нэ үнэхээр уншиж амжихааргүй байна. Тэгээд цаг маань айлгужээ. Цаг 20 минутын подкаст болсон байна. Тэгээд бидэд бас подкастаа дуусгая. Тэгээд өнөөдөр манай подкастэнд оролцохоор подкастыгаа хүндлээд, сонсогчтой хүндлээд, цацагч маань хүүхдүүдэд унтуулаад манайх руу хүрээд ирсэн байгаа. Тэгээд баярлалаа. Одоо бушуухан явдаа. Хис субота унтчихсан шүү, тэ? Унтуулж өрөөд ирсэн гэсэн. Тэгээд мартагч чамаас өглөө босоод өглөөнөөс хойш подкаст хийгээсэн. Дараалаад хоёр дахь подкаст нь шигцсэн. За гих мэдчлээ ингээд та хоёртай маш их баярлалаа цаг цав гаргаж байгаад. За. Тэгээ та хоёр маань сонсогчтой нэг гоё үг хэлээд дуусгая. Юу хэлэх вэ? Үгүй сонсогчтой та хоёрт хэлэх юм яа. Хараа. Юу? Одоо бид нар ч яг мэрэгчлийн тийм одоо юу гэдэг сэтгэл зүйч мэрэгчлэгтэй хүмүүс бол биш шүү дээ. Тэгтэл яг ингээд бид нарт итгээд найдаад тий. Аа өөртөө хаа ингээд яг одоо өөртөө хувь хүнийхээ Facebook ч юм уу Instagram хаягаараа бид нар л ингээд зураг хөрөг YouTube бүх юм л харагдчихаа штэ. Тим юмнаас бид нарт итгэж наадаад ингээд өөртөө асуудлыг дэлгэрэнгүй бичээд явуулж байгаа хүмүүстээ юуны төрөнд их баярлаа. Чим бас айгүй том ихтгэл бид нар айгүй том хариуцлага хүлээж байгаа байхгүй тий. А тэгээ бид нар мэдээж өөрсдөө өнцгөр өөрсдөө үзэл бодлоо илэрхийлж байгаа тэрийг бас ойлгоорой. Тэг авах юм аваад тахихын хаяад. Тий тэгээд гоё эмгтэй чинь яг ингээд яриа суухаар нэг тийм гоё эмгтэй найзууд араа ч юм уу нэг эмгтэйчүүд эрэ ингээд нэг уус амьдралаа яриа суудаг шүү дээ. Ер нь бас найзууд нөхдөд ер нь. Яг тэр шиг гоё тийм тотно мэдрэмж төрж байгаа. Төрж ий надад л аа тэгэхээр хүмүүс ч бас тийм мэдрэмж төрж байгаа. Тэгээд тий баярлаа сонсч байгаа хүмүүстэй л гिचлэн та. За би болохоор март бол сая юмний ярчсан юм дээр баг 178 хүн хилчлээ. Гэтэ яг ганц юм хэлчихё. Энд чи бол одоо дандаа эмгтэй хүмүүс бичээд байгаа шүү дээ. Тэгэхээр эмгтэй хүмүүс маань ерөөхдөө одоо юу гэдгийг яг өөр өөртөө итгэл ер нь их ер нь баг дундуур байгаа юм шиг санагдаад байна. Ямар нэгэн байдлаар л өөрийнхөө одоо тэр чадахгүй байгаа зүйлдээ эсвэл сонирхож байгаа зүйлээ өөртөө одоо өөртөө зөв менежмент цагийн зөв менежмент хийгээд заавал цаг өөртөө гаргаад тэр асуудлуудаа шийдэхэд өөргөө заавал ингэ дайчлаарэ. Одоо яг ингэ бид нарыг шийдээд өчх юм шиг хандаж биднэрт бол бичээд нь штэ ихэнх хүмүүс. Бид нар бол та нарын яг эцсийн шийдрийг бол бид нар гаргаж чадахгүй. Зүгээр л санал болгож байгаа. А эцсийн шийдэг бол тухайн хүн өөрөө гаргана. Яг гаргах тэр мөчтөө яг юуг үнэлж гарах вөхөр тэр тухайн хүн өөрөө яг амьдралын үнэт зүйлээ юуг юуны төлөө зорж юуг бодож амьдрдгийг тэрийгэ бодож байгаа хэцэн шийдэр гаргана. Тэр яг өөрөө өөртөндөө л сайн ажиллаарай. Баян тогтмол. Бид нар бол одоо зүгээр шийдэр гаргадаг ч хүмүүс биш шүү. Тэрийг л тарин татаж хэлээ та. Тэгээд угаасаа нөгөө одоо найз залуугийн эрэгтэй хүмүүстэй асуудал яа холбоотой проблем төвчлмэй штэ. Хамгийн гол нь бид нар тэр үнтэй цуг амьдарч үзье гоо тэр хүн яг ямар хашаар шинтэй 100% хүний мэдхгүй. Таад өөртөө амьдралыг таадээс өөр сайн мэдх хүн бол байхгүй. Зүгээр таадын өнцгөөс таадын бичснээр л бид нар ингээд зүгээр ярилцж байгаа юм штэ. Өнгөцхөн тий. Тэгэхээр тий зөв шийдвэр бүгдээрээ гаргацгаагаарай л гэж хэлий да. За төгсгэлд нь би нэг ганцхан юм хэлтий. За тэр нь болохоор яг цацагч хэлдгээр холбогдож байгаа хүмүүс эндийлхэн дандаа эмхтэй хүмүүс. Тэр нүү сонсож байгаа хүмүүс нь ч бас их хэвчлэн эмхтэй хүмүүс байсан. Тэгэхээр эмхтэй хүмүүс бид нарт нэг юм ер нь хүнд ганц эмхтэй ч гэлгүй ер нь хүнд нэг амар чухал юм байна л да. Бид нар ингээд амьдраад явахын тулд зайлшгүй за гэр бүл хань идэл ер нөхрөө ингээд та хайрлаад ингээд авч явж тий харилцаагаа сайхан байлгаж авч явахын тулд анхаарах шаардлагатай байдаг. Тогтмол энийг усалж одоо ургуулж явах хэрэгтэй хайрыгаа тэгжиж ингэ гэрүүлж ингээд сайхан ургаад сайхан цэцгэлээд явна.
хажуугаар нь өөрийнхөө ажил мэргэжлэлтэй бас анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй бол яг ингээд ажил өөрийн гэсэн одоо нэг хөдөлмөрлөх юм юугээр амьдран гэдэг чинь бас аягүй хэцүү гэдэг тийм. Яг одоогийн өнөөгийн нийгэмд бол аль аль нь л ажиллахгүй бол болохгүй болсон юм нэг юм шүү дээ. Тэгэхээр ажиллах шаардлагатай байдаг. За нөгөөх нь болохоор хүүхдэд цаг гаргах хэрэгтэй. Хүүхдэд өсгөж хүмүүжүүлэх тийм. За тэгэхээр хажуугаар нь ингээд хүн юм чи амрахгүй болохгүй. Эмхтэн өөртөө цаг гаргаж амрах хэрэгтэй. Амарч явах хэрэгтэй. За дараагийнх нь эрүүл мэндтэй анхаарах хэрэгтэй. Энэ бүхнийг ингээд авч явж идэл хажуугаар нь эрүүл мэндэ хайцсан байж идэл энэ нөхрөө хайрлал гэдэг хүүхдэд хүмүүжүүлэл ажиллаа хийгээл гэдэг өөрөө эцээцний 30 40 гараал өвчний үр алдсан байвал яах вэ? Тэгэхээр энэ бүх зүйлээгээ удаа хугацаанд авч яваад өөрөө хажуугаар нь сайхан амьдрахын тулд эрүүл мэнд бас чухал учраас эрүүл мэндээ бас анхаарах хэрэгтэй. За одоо юу дот чинь гэхэлээ өөрийгөө хөгжүүлэх өөрийгөө тий энэ амьдралаас кайф авч энэ амьдрал тутах учиртай сайхан амьдруулахад хамгийн гол зүйл бол өөрөө өөртөө гаргах цаг. Өөрийгөө одоо ирч хүчжүүлэх нэгсний одоо өөрийн чинь энерги дринк гэх юм ааш. Эсвэл одоо юу амьдралын чинь одоо гол одоо юу тийм апдейт өөрийн чинь апдейт хийх юм хэрэгтэй баг. Тэр юм чинь болохоор та юунаас тэр гоё юм апдейт хийдэг юм авд юм бэ? Тэр ирч хүчийг та юунаас авд юм? Тэрэнд заавал цаг гаргах хэрэгтэй. За тэр ирч хүчийг та хүн болгон өөр өөрөөсөө авдаг бах тийм янз янзын байдлаар нэг нь болохоор аялж маялгаа дур дотор яваал авдаг юм байлгүй. Зарим нь сургалт юм дамжаанд хамрагддаг юм байлгүй. Эсвэл зарим нь одоо ингээл янз янз байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цагийг өөртөө заавал гаргаад өөрийнхөө тэр дуртай юм болоо тэрэндээ гаргаарай. Тэгээ энэ бүхний ингээд зэрэг тэнцвүүлж баталсалж ингээд авч явахгүй болвол эмгтээчүүд бид нар аль нэгийг нь архигдуулаад ирэхлээр тэнцэн нөгөө нэг нар тусаагүй сүйдрэлсэн газар нөгөө муу муха үрччихдэг гэдэг шигтэй аль нэг газараа ингээд архигдуулчих юм бол тэнцээ асуудал үүснэ. Та эрүүл мэнд гэдэг юунда гэрэл тусаж чадахгүй бусад юмнууд дээр анхаарч итлээ эрүүл мэнд чинь дорт чинь. Эрүүл мэндийн өөр гэж хүүхдээ архигдуулсан байл хүүхд чинь тэнцээ хүмүүжлийн асуудалд орж байна. Хүүхдээ ингээд нөхрөө хайцсан архигдуулт зам байвал нөхөрч нь бас тийм ч өө хайраар дутагдаад өөр хүүхэн сонирхдаг ч юм уу тий. За хүүхдээ аяад энээр ихлээр ажил мэргэжлийн хувьд бас ингээд хоцрогдчихэд ч юм уу. Юурээс айл айлын алдахгүй ингээд өөрийгөө балансалж авч явах одоо шаардлагатай байдаг. Энэ бол ганцхан эмэгтэй хүн эрэгтэй хүн ч байгаа. Тэгэхээр манайхан одоо ихэнх асуудлууд нь эрэгтэй хүнтэй ингээд холбогдталтай юм дэх байгаад. Тэгэхээр яг эрэгтэй хүнтэй харилцах тэн дээр яах юм юм дээр л одоо ганцхан сонсож байгаа та нар мэн ч биш. Би одоо бид нар бүгдөө эн тал дээр өөртөө боловсралтай болгох, мэдлэгтэй болгох, эн тал дээр ота судлах, суралцах хэрэгтэй байгаа юм байна л гэж ота өөртөө болон та нар дээр хэлмээр байна. За тэгээд ингээд подкастаа дуусгая та тий. За тэгээ. За тэгээ. Баяр та. За эрт. За баяр та.